Эрдэст Vita Plus. Дусал бүрт дурлан. VitaFit компани бүтээгдэхүүн. Ascend, the new fragrance for men. Өнөөдөр даваа гараг Улаанбаатар хотод 21 цаг болсон байна. Цензүргүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Хавдар судлалын үндэсний төв эмнэлгийн эхлэг зөс нойр булчирхаан тасгийн эрхлэгч Чин бүрэн эмч хүрэлцэн ирээд байна. Танд орой минь төрүүе. Орой минь. За, та бол монголчуудын одоо нэлээд сайн таньдаг, нэлээд он бас өмнөө барьдаг эмчнэрийн нэг бол яа харахгүй юм уу? А гэхдээ битүүрийн өнөөдрийн ярианы сэдв бол одоо монголчуудад сүүлийн үед одоо харамталтай байгаа хавдрын тухай яриа байгаа. Тэгэхээр танай эмнэлэг дээр элэг шилжүүлэн суулгах мэс заслыг хийхээр төлөвлөж байгаа гэсэн энэ талаар яриагаа эхлэх үү? Тий. Ер нь эмч хүний одоо хамгийн чухал зүйл бол бид эмчлүүлэхээр ирж байгаа хүмүүст эмчилж чадахгүй, үйлчилж чадахгүй гэдэг үг хэлнэ гэдэг бол өөр хамгийн гутамшигтай хэцүү зүйл. Тийм учраас би энэ яриагаа бүр зөвөрөд энүүгээр эхлэе гэж бодож байна. Монгол хүн анагаах ухааны технологи олдтын үр шимийг хүртэх ёстой. Монгол их орондоо бидний туйлын зорилго бол одоо илэгний хавдартай, илэгний хатварлах хавсарсан энэ өвчтөн осуудад илэг шилжүүлэн суулгах хаглааг Монгол улсад одоо нэвтрүүлэх. Ийм одоо хүсэл эрмэлзэлтэй ажиллаж байна. Энэ төслийг хэрэгжихэд бол одоо нэлээд тийм амар биш, альва юм эхлэн гэдэг хэцүү байдаг. Бид одоо 2016 оны 12 сард эхний хаалгаа хийхээр төлөвлөж илэгний хавдартай, илэгний хатварлалтай өвчтнүүдэд илэг солих хаалгаа хийж эхлэхээр төлөвлөлөөд энэ төлөвлөгөө бол мэдээж дөнгөж өнөөдөр гарч ирээгүй. Бид 2012 оноос хойш л одоо энэ төслийг хэрэгжүүлэхээр өөрсдөөс амарх зүйлийг мөн одоо санхүүгийн боломж, сургалт гэдээ маш олон зүйлийг бэлдэж эхэлсэн. Сая нэг 4 жилийн турш бэлдсэн байна уу? Тий. Энэ бол одоо Монгол улсын хэмжээнд бол одоо мега төсөл гэж ярих юм бол одоо оюун толгой, таван толгой гэж ярьдагтай адилхан хавдар судлалын үндэсний төвийн одоо мега төсөл. Хавдар судлалын үндэсний төвийн одоо энэ төслийг хэрэгжүүлснээрээ эмчилгээ үйлчилгээний чанар бол бүхэл бүтэн 5 давхраас 9 давхарлаа цойлох ийм боломж олдох. Тэгэхээр энэ бол мэдээж амаргүй. Тэгээ бид одоо 2012 оноос хойш л одоо эмчнээр сургаж энэ чиглэлээр одоо өөрсдөө боловсруулж дээрээс нь төслүүд бичиж олон газар төсөл өгсөний хүрээнд одоо боловсрол соёл шинжилгээ хааны яамны цэн технологийн сангаас 400 сая төгрөгийн дэмжлэг авсан бид одоо энэ төслийг хэрэгжүүлэхэд уран зөрийг олон түлхэж өгсөн. Мэдээж энэ төслийг хийхэд бол 400 сая төгрөг бол одоо нийт олох ёстой мөнгөний мөн ер нь 5-1 л тэ. Тэгэхээр өмнө нь бол Монголд элэг шилжүүлэн суулгах хаалга бол болж исэн тийм ээ. Нэгдүгээр эмнэлэгт бол хийгддэг штэ. А хавдар судлалын үндэсний төв эмнэлэг дээр хийгдэх энэ хаалга юугаараа өөр вэ? Тэ Монгол улс ус энэ анагаах ухааны том дэвшилтэд бол хүрч чадсан. Энэ бол илэгний хавдаргүй мөртлө хатварлын хүнд шатанда төсөлийн шатанд байгаа хүмүүс элэг шилжүүлэн суулгах хаалгааг нэгдүгээр төв эмнэлэг дээр хийж эхэлсэн. Солонгосын Samsung Солонгосын Асааны их сургуулийн эмнэлэгтэй хамтран одоо энэ хаалгаа хийгээд нийтдээ 22 хүнд хийсэн гэсэн сүлийн мэдээ байгаа. За энд бол төр засгаас бол асар их дэмжлэг тусалцаа үзүүлсэн. Одоо төр засгаас бол 2 тэрбум 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Нэгдүгээр клиникийн нэгдүгээр төв эмнэлгийг одоо эртний жилжүүлэн суулгах төв болгож энэ дээр бол асар хүч хайж тэрний үр дүнд төрийн одоо энэ дэмжлэгийн үр дүнд бол нэгдүгээр эмнэлэгт амжилттай 22 хүнд хийсэн байгаа. Тийм ээ. Энэ бол том ололт, том амжилт. Хэдэн жилийн турш 22 хүнд хийсэн юм бол? Төсөл одоо нийт ирж нэг 4-5 жил болцсон гэж ойлгож байгаа, тийм ээ. Тэгэхээр нэг 2011-ээс 12 хүнд хэлсэн юм уу та? Би бас яг эхний хаалга хийсэн хэсэг ясан санаж өгөхгүй. Тэгэхээр бол 12 оноос хэлсэн гэж бодох юм бол одоо үндсэндээ 4 жил өнгөрсөн байх юм байна шүү дээ. Бас их азтай нэг клиник нэгдүгээр төв эмнэлэг. Энийг хийхэд бас Солонгосын Асааны их сурвал өөрөө бас их том дэмжлэг үзүүлсэн.
Асан гэдэг манай Hyundai гэх том машин үйлдвэрлэгч компани бас тэднэр бас өөрсдөө бас асар их том сан байдаг. Дэмжих буурал хөгжилтэй орнуудад энэ төрлийн мэс заслыг хөгжүүлэхэд бас том дэмжлэг үзүүлсэн. Үүний одоо ачаар монголчууд бас одоо илүү шилжүүлэн суул хаалга Монголд эхлэх юм боломж олсон. Одоо нэгдүгээр имлэгийн нэг ялгаа нь бол энд бол хавтартай хүнд солихгүй л дээ. Ер нь бол хавтартай хүмүүсийн одоо гол имчлэгийн нэг хэсэг нь бол илүү шилжүүлэн суул хаалга байгаад байна. Солонгосын тоо баримтыг аваад үзэх юм бол нийт амьт оноос илүү шилжүүлэн суулгаж байгаа хаалга хэлж байгаа хүмүүсийн 60-аас их хувь нь илгийн хорт хавтар хавсарсан илгийн хатууралтай хүмүүс байдаг. Эдгээр хүмүүст одоо хаалга байдаг. Тэгэхээр манай улс бол илгийн одоо хавдрын өвчлөл нас баралтаар бол дэлхийд 1-р байранд орсон гэдэг тоо байдаг шүү дээ. Энэ тоо үнэн үү? Тий. Яг нөгөө стандарт үзүүлэлт гэж ярьдаг да 100 мянган хүний өвчллийн тоог наваад үзэх юм бол Монгол улсын илгийн хорт хавдрын өвчлөл болон нас баралтаараа дэлхийд төрүүлж байгаа тийм. Энэ бол эхлэж байгаа чигтэй тоо л доо. 6 дахин их байна. Дэлхийн дундч. Дэлхийн дундчаас уу? Дундчаас 6 дахин их байгаа гэдэг тоо бол их цойлсон, их өвчлөл ихтэй. Тун одоо гамшиг маягтай гэж сонсож байгаа. Би нэг хідэн слайд бэлтгэсэн. Гэтэ танаа имлгээс авсан тэр слайдыг хараад байлаа. Энэ талаар ярилцаад явах уу? За. За энэ бол одоо хорт хавдрын өвчллийн бүтэц гэдэг. Тэгээ одоо нийт хорт хавдрын өвчллийн дунд илгийн хорт хавдрын өвчлөл 2013 оны тоогоор бол 37. Одоо 2014 оны тоогоор бол 40 гарчаад байна л да. Бодит тоогоор наваад үзэх юм бол 2015 оны тоогоор нийт шинээр оншлогдж байгаа илгийн хорт хавдртай өвчтнүүдийн тоо 2000 гарчаад. 2000 гарчаад. За дараагийн хөвгч энэ төслийг үзэж байхад би бол хүмүүст лекц уншихтаа юу ч тайлбардаггүй гэхэлэр Монголд зөвхөн тохиолж байгаа хавдрын тоог аваад үзэх юм бол илгийн хавдар, хотоодны хорт хавдар, эмэгтэйчүүдэд умаа хөзөө хорт хавдар гэж байгаа тийм ээ. Энэ гурвын шалтгаан тодор. За энэ бол одоо илгийн хорт хавдрын өвчлөл нас баралтын нөгөө 100 мянган хүн ам тутамд үзүүлж байгаа тоо шүү дээ. Тэгэхээр Монгол улсын тэр өвчлөлийг одоо дэлхийд одоо илгийн хорт хавдрын өвчлөлөөрөө хоёрт өмнө солонгос ард юм байна л да. Тийм ээ. Тэгэхээр өмнө солонгосын хэр зэрэг их өвчлөлтэй байгаа нь энэ улаан зураас харж болж байна тийм ээ. Энэ улаан зураас дээр өвчлөл ихний график дээр өвчлөл хоёр дахь дээр нас баралтын тоо харж тийм ээ. Тэгэхээр энэ бол асар их өвчлөлтэй байгаа юм харагдаж байна. За дараагийнх нь мөн ялааг одоо эхтэй эмхтэй хүмүүст өвчлөл нас баралтаараа Монголд одоо хамгийн их цохилж байгаа гэх юм байна. 13 оны байдлаар бол шинэ тохиол 1967 хяналтанд ойролцоо 3000 хүн орчим явдаг юм байна. Нас баралтын хувь нь 1578 хүн жилтэй. Тэгэхээр шинэ уншлагдж байгаа улсуудаас 1578 гэдэг бол бас их тоолтой тийм ээ. 1967 хүн уншлагдчиход 1578 хүн нас бардаг байна шүү дээ. Яг гоо гэхдээ нөгөө хяналтанд яваа ингээд нийт шин тохиолдол хяналтанд яваа хүмүүс авахлаа нэг 3000 3000-аас 1578 гэж ойлгох ёстой л доо. Аа зөв. Түүнээс шинээр уншлагдсан хүмүүс тэр чигээрээ ингээд насварч ингэж ойлгож бас болохгүй л дээ. Тэгээ эндээс харахад бол одоо өвчлөгсдийн болон уншлагдж байгаа хүмүүсийн дийлэнхэн дандаа хожуу үед уншлагдсан ба шүү дээ. Тий, нийт уншлагдж байгаа хөв бол нэг 80% нь хожуу үед гэж уншлагдж байгаа. Гэхдээ илгийн хорт хавдрын нэг онцлог нь энэ нэг өвчний тухай биш байхгүй юу? Ихэвчлэн одоо нийт илгийн хорт хавдрыг өвчилж байгаа усуудын 80-аас баггүй хувь нь илгийн хатуурлын суурин дээр үүсдэг хорт хавдар байдаг. Ердөө 20% хүрэхгүй бол илгийн хатуурлын усууд илгийн хавдар үүсдэг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ хоёр өвчний асуудлыг бид яриад байгаа. Илгийн хорт хавдар, дээрэс нь илгийн хатуурл. Тийм учраас илгийн мэс засалч хүн бол илгийн хавдрыг чимчлэх ёстой, дээрэс нь илгийн хатуурлыг ч тооцож эмчилгээний арга тактик төлөвлөгөө гаргаж байгаа шүү дээ. За тэгэхээр одоо Монголд хавдартай өвчтөнд илэг шилжүүлэн сулах мэс заслыг хийнэ. За эхний 20 хүнд бол үнгүү хийнэ гэсэн ийм мэдээлэл явчихсан байгаа шүү дээ. А тэгэхээр танаа имлэг дээр бас нэлийн хүл дарж байгаа шинжтэй байсан. Тэгэхээр одоо яаж байгаа энэ хавлаганд орох хүмүүсийг бүртгэж эхэлсэн үү? Бүртгэж байгаа бол одоогор хичнээн хүмүүс бүртгүүлсэн бай. За нэгт үнгүү гэдэг асуудлыг ярих хэрэгтэй тийм ээ. Яагаад үнгүү вэ гэдэг.
нэгт хорт хавдар төрийн ивэлдэр. Төр одоо заавал элэгний гэлтгүй ер нь хорт хавдрын өвчлөлийг төр хариуцна гэдэг ирүүлэн тохиолдлын заач. Тийм учраас элэгний хорт хавдартай хүмүүс элэг шилжүүлэх суул хаалга нөр өнгө байх. Одоо цаад логик юм тийм ээ. Хорт хавдартай учраас төр хариуцж байгаа учраас төр энэ дэр анхаарач гэдэг санаа. Хоёр дахь асуудал нь бид ер нь бол манай эрүүл мэндийн системийн тогтолцооны өөрхөн философи нь хэцүү. Юу гэхлээр эрүүл хүмүүс нь өвчтөө хүнээ дэмжих гэсэн юм философи. Нэгсэндөө бид гэр бүлд нь өвчтж зовсон хүмүүс гэр бүлд нь санхүүгийн дарамт үзүүлэхгүй байх. Энэ өөрөө их гоё тийм лозунг философи тал. Гэтэ бодит амьдрал дээр бол араханд хийж болж чадахгүй. Гэтэ бид хөгжлийг дандаа сайнаар харах хэрэгтэй. Дэвшилтэд сайн талууд гарч ийн. Өнөөдөр даатгалын шинэ хууль гараад хэрэгжээд үнтэй өртөг ихтэй одоо хэрэгслүүдийг одоо даатгал 75-ын дараад иргэд өөрснө 25-ын даадаг болох жишээд сайн талууд иргэд талууд байна. Энэ маань айжим айжимтай ингэж явсаар хагаад бүх юм одоо даатгалаас бүрэн даагддаг болно гэдэг тийм сайхан ирээдүй харагдчихжээ. Гагцгүй энэ дэр бодлын зөвлөл байдал хэрэгтэй. За дараагийн нэг асуудал нь бид бүртгэж ирсэн. За энэ мэдээлэл засагдхын бас нэг засах одоо зорилго юу юм гэхэл бид бас бидэнд энэ би түр хэллээ тийм ээ хавдар судлын үндэсний төвд бол энэ мега том төсөл. Мега том төсөл. Хавдар судлын төвийн эмчилгээ үйлчилгээ зөвхөн элэгний мэс асуудлын асуудал юм биш. Энэ бол унтуул эрчим эмчилгээ, хаалгын дараах эмчилгээ, дээрээс нь хяналт бүх эмчилгээ тэр чигээр энд оролцсон. Энэ бол ганцхан одоо нэг тасгийн ажил биш. Бүхэл бүтэн эмчилгээний ажил. Тийм учраас би түр хэлсэн эмчилэг бол 5 давхраас 9 давхар руу цорьох энэ том боломж. Тийм учраас бидэнд энэ том цорилт хийхэд бид хавдар судлын үндэсний төв дангаараа нэг хийх ямар ч боломж байхгүй. Энд бол бидэнд төрөөс тууштай дэмжлэг, иргэдийн идэвхтэй оролцоо, нийгмээс бидэнд дэмжлэг хэрэгтэй байна. А эмч бидний одоо хичээнг гүйцэтгэл хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бүгдийг бид хавсаж чадваас энэ одоо мэс ажилбарыг нутагшуулад хавдар судлын үндэсний төвийн эмчилгээ үйлчилгээ бүхэл бүтэн том ахиц гарах юм том боломж харагдчихсан. Тэгэхээр би дахин давтаж хэлээд байгаа мега төсөл. Тийм учраас энийг зөвхөн одоо эмч бид дангаар хийх боломжгүй. Гэтэл мега төсөл гэл оюутлогоо 5 толгой мега төсөл болохоор улсыг хамарсан асуудал бол тэндээс өчнө олон баатарууд улс төрчид төрдөг. Гэтэл өнөөдөр иргэдээ эрүүл мэнд байлгах, иргэдээ өвхлээс аврах мега төсөл нь огт сонсогдохгүй л байгаа хэрэг. Тэг яг зөв бид бас одоо өөрөө чинь тосломжтойгаар гэсэн бид одоо нийгмийн анхаарлын төв болоод чадчихж байгаа. Энэ бол бидний нэг том амжилт гэж ойлгож байна. Уг нь бол эмч бид нар бол одоо эмчилгээгээ хийгээл, хагалгаа хийгээл, хүнд үйлчлээл энэ одоо бусад мөнгө төлөх санхүүжилтийн асуудал бодохгүйгээр ингэ ажил хиймэр байгаа байхгүй. Даан чинь харамсалтай манай энэ эрүүл мэндийн системийн тогтолцоо өөрөө юм боломж олгохгүй шүү дээ. Санхүүгийн зөв тогтолцоо, эмчилгээний засаглалын тогтолцоо өөрөө буруу байгаа учраас бид одоо ингээл мөнгө гойдаг, ингэдэг, тэгдэг гэж аюул түвхтэй нийгэм хүртэл энэ аюул эмзэглэж байна тийм ээ. Одоо нийгмээс юу гэж хариулж ирэх бол ингээл төр нь юу ч ийггүй, иргэд нь ингээл хитэн цаас суулгуулаад бөөгнүүлээл ингээл хүнийг одоо гадагшаа явуулаад эмчлүүлээл ингээл ярьж байна тийм ээ. Тэгэхээр бид ярихгүй бол болохгүй байна. Энийг анхаарлын төвд оруулснараа бид энэ төслийг хэрэгжүүлэх боломж үүрд. Би нэг ийм иймийг хэлэх хүсэж байгаа юм л да. Одоо бас улс төрч болон иргэдэж гэсэндээ нэг аюул чухал зүйл бол хүн бүл өөрөө үнэт эрдэнэ. Өнөөдөр бидний хөөцөлдөд байгаа энэ уул уурхайн баялаг, энэ газар доороос ухаж гаргаж ирж байгаа энэ баялаг чи өөрөө манай Монгол одоо үндэстний баялаг юм биш юм аа. Баялаг нь өөрөө хүн гэдэг дээр бид анхаарах чинь. Ийм л хүсэл тавиад. Өнөөдөр зөвхөн инженеэр яриа тайлбарлая гэж бодох юм бол элэгний хорт тавдар өчлөж байгаа усуудын дундаж насны наад гэсэн мэл 45-55 нас. Залуу байна тий. Залуу. Ид бүтээж, ид одоо өөрснийгөө сурж мэдсэн зүйлээ их орондоо буцаагаад өгөөж өгөх энэ үе байхгүй. Гэтэл энэ усууд эргэн болж төлөвшөхийн тулд яах вэ? Цэцэрлэг, сургууль, дээд сургууль, ажил төрөл, үүнийхэн төлөө эцэг эхчүүд нь асар их тэр хүмүүсийг болсоож хүмүүжүүл. Энэ бол асар их баялаг шингэсэн бүтээгдэхүүн гэж харах хэрэгтэй. Хүн гэдэг нь хүн бол үнэт зүйл. Тийм учраас бид нэг хүнийг алднаа гэдэг маань өөрөө их орон маань асар их баялаг алдчихж байгаа гэсэн үг. Дэлхийн хөгжилтэй орнууд одоо юу гэж үздэг вэ? Нэг хүний одоо эдийн засгийн юу гэж үнэлгээ гэж байдаг л та хүний. Нэг хүнийг бол одоо жилдээ 50-аас 60 сая доллар гэж бодож байна л та тийм ээ. Тэгэхээр нэг хүний тэр хүн 50 наснаас 60 нас хүртэл 10 жил яхад тэр хүн одоо 5 сая долларын одоо бүтээлд их орондоо өгөх боломжийг бид хааж яана л гэсэн. Тийм учраас одоо энэ сонгууль болох гэж байна. Улс төрийн намуудыг бас
энэ эрүүл мэндийн салбарт илүү их анхаарч, эрүүл мэндийн салбарыг яаж хөгжүүлэх үү гэдгээр уралдаж энэ сонгогчдоос оноо аваасаа гэж үсэж байгаа. Ингэж уриалмаар байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, эрүүл мэндийн бодлогыг бид яаж өөрчлөх ёстой вэ? Энэ одоо бүр үнэхээр одоо хамар дурд болчихлоо шүү дээ. Иргэд маань одоо тусламж авч чадахгүй өнгөрч байна, тийм ээ. Яаралтай тусламж бол одоо бүр хаягдсан байна. Яаралтай та сая доллартай байлаачсан дээр 30 минутын дотор тусламж авахгүй бол та амьд явж чадахгүй. Сая та бүхэн хэрэг ярьслах хийхээс өмнө таны хяналтанд байсан нэг өвчтөн асуурчих уу да. Тий, тун харамсалтай мэдээ байна, тийм ээ. Илэг шилжэн суулгах шаардлагатай байсан залуухан эмэгтэй илэг шилжэн суулгах гад гадагшаа явах гэдэг байж байгаа. Одоо амжилгүй гээд яасан бол үнэхээр одоо сэтгэл эмчилгээ эмчлүүлсэн юм мэдээ би сонслоо. Сэтгэл өвчин минь сайн найзын дүүн маш их сэтгэл өвдөж байна. Эмч бид бүхэн одоо дандаа юм хэцүү юмтай тулж байна. Амаргүй ажил тийм ээ. Энэ бүхэнд одоо би ярианы хинт хэлсэн тийм бид юу ч хийж чадахгүй байна гэдэг бол эмч хүний гутамшиг байна. Гутамшиг. Уг нь чадна тийм үү? Чадахын төлөө ажиллаж байна, хичээж байна. Бид эмч болгон өөрөө өөрийнхөө чиглэл салбарт манлайлагч дэлхийд байгаа тэр технологиг авчиж Монголдо хийдэг болж Монгол хүн дэлхийн анх ухааны хөгжлийг эх орондоо авдаг байхын төлөө л бид зорих ёстой. Одоо залуу эмч болж байгаа эмч болсон хүн болгон энэ төлөө тэмүүлэх ёстой. Өнөөдөр бид нийгэмд бол асар их муугар нэрлүүлж эмч цагтаа багш одоо тийм ээ төрийн үйлчлэгийн 3 том баг нь штэ. Энэ 3 баг нь өөрөө одоо асар их тийм нийгмийн одоо тийм юмд өртөж байна. Шүүмжлэлд. Энийт цаанд асар том системийн тогтолцооны алдаа байгаа гэдэг бид харах штэ. Системийн энэ тогтолцооны алдаа нь өөрөө энэ сайн байх боломжтой байх иргэдэд аврах иргэдэд боловсралтай болох иргэдэд хамгаалах энэ нөхцөлийг бүрдүүлж чадахгүй ийм аюултай байна. Өнөөдөр дэлхийд хамгийн хямдхан нар одоо илэг шилжүүлэн суулгадаг улс энтхэг гэж сонссон үнэн үү? Тий, одоо монголчууд сүүлийн жил хагасын хугацаанд бол аюул их энтхэг явж илэг шилжүүлэн суулгалаа. Тий. Одоо зөвхөн миний хяналтанд байгаа улсуудыг ярихад одоо жилийн дотор их чинь 60-аас их хүн очиж байгаа жил дотор л тийм. Тэгээд эдгээр улсуудын ярьж байгаагаар бол нийт одоо замын зардал, тээврийн зардал, цуг тэнд амьдрах тэр хагалгаанд орох зардал энэ төр нийлүүлээд 100 сая төгрөг багтаад байна гэж байгаа байхгүй юу? 100 сая төгрөг. А хагалгаа нь өөрө 35-40 мянган доллар үнэтэй байна гэж. Тэгэхээр бол энэ бол хямдхан байна л та. Гэхдээ өнөөдөр энэ мөнгийг олж чадахгүй хүмүүс манай монголчууд юм бол дийлэн хин шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь асар их мөнгөтэй 100 сая төгрөг гэдэг чинь. Тэг лгүй яах вэ? Надад зүгээр ийм тохиолдол хүртэл тохиолж байсан. 100 сая төгрөг олохын тулд байр сава зараад гадагшаа яваад эмчилүүлээд ирж байгаа тийм. Ирээд орон сууцгүй байх чинь тийм. Байр төрөөслөг, рентлэх ийм асуудал ярьж байна. Тэгэхээр энэ бол бид иргэдэд хайртай байх хэрэгтэй. Төр иргэдэд хайртай байх хэрэгтэй байхгүй юу? Монгол хүнд хайртай байх хэрэгтэй. Тийм, иргэдэд хайрлах хэрэгтэй. Иргэдэд одоо үнэт зүйл гэж харах хэрэгтэй. Иргэдэд зүгээр нэг боол, зүгээр нэг ажилтан, зүгээр нэг оо юу гэдгийг тгийж болохгүй. Иргэдэд үнэт зүйл гэж харна. Тэгэхээр харах өнцгөө өөрчлөөд бид энэ нийгмийн өөр болгоё л та. Бид нар Монголын баялаг бол нүүрс, алт, зис биш тийм үү? Монгол хүн шүү дээ, Монгол хүний аим. Гэтэл өнөөдөр ингээд ийм хавдар судлын имлэгийн хувь том мега төсөл хэрэгжүүлэх өнөөдөр мөнгөгүй л гэж. Тэгээ харин тийм учраас л энэ мега төслийг хэрэгжүүлэхэд төрийн оролцоо аягүй жоох. Төрийн дэмжлэг. Энд төр гэдэг нь би зөвхөн одоо эрүүл мэндийн яам биш. Энд бол засгийн газар. Дээрээс нь нийслэлийн иргэдийн төлөөлөгч тогтолцоо бүртэл бид одоо хүсэлт гаргасан байж байгаа. Бидний хүсэлтийг хүлээж авч дэмжнэ гэж эргэлзэхгүй байна. Өнөөдөр Улаанбаатар хотод нийт хүн амын 60% амьдарч байна. Тийм ээ. 60% амьдарч байна. Энд асар их өвчлөлттэй болсууд. Чинь аймаг дээр байхгүй хотод ирж байна шүү дээ, тийм ээ. Яагаад байнгын эмчилгээ үйлчлэл авах шаардлагатай болчих вэ? Хотод амьдарч байна. Тийм. Та болон бидний хэдэн нөхөд нийлээд элэг нэгт монголчууд санг үүсгэн байгуулсан тийм ээ. А тэгээд сангийн хүсэлтээ энэ хагалгааг хийлгэхийн тулд тэр бүм төврийг өгөөч гэдгийг нийслэл иргэдийн төлөөлөгчдөд хурал тавьсан байгаа шүү дээ. Тэгээд одоогор бол Батуул дарга дэмжинэ гэсэн байгаа. Ардын намын бүлэг маш сайн дэмжиж байна. Шудраг ус эвсэл дэмжиж байна. Гэтэ шийдвэр нь хизээ гарах юм байгаа бүм мэд тийм үү. Тийм. Тэгэхээр зөвхөн би энд нэг санаа хэлэх гээд байгаа зүйл бол энэ бол улс төр биш. Тийм ээ. Энэ бол улс төр биш. Энэ бол бид иргэдэд хайрлах гэсэн сэтгэл. Бид Монголдо яагаад бид бүгд тэ нэг хүчээр нийлүүлээ? Энэ нэг имлэг дээр
улсын үндэсний хэмжээний нэмэлт байхгүй. Энэ зөвхөн нэг хэсэг усад үйлчлдэг биш. Одоо хавтар суудлын үндэсний төвөр үйлчлүүлж байгаа нийт хүмүүсийн 50% нь хөдөө орон нутгаас ирж үйлчлүүлдэг. Тийм ээ. Тэгэхээр энэ үндэсний хэмжээний нэмэлтээр энэ мега төслийг хэрэгжүүлэхэд шийдвэр гаргаж хүн болго оролцоосаа гэж үзэж байна. Энэ бол альва нэг улс төрийн шоу биш. Энэ нэг сонгуулийн өмнөх энэ хин нэгнээс юу гойж байгаа зүйл биш. Энэ бол иргэдэд хайрлал гэсэн. Бид үнэт зүйлээ хайрлахын тулд нэг иргэн ч гэсэн өнөөдөр нэг гэр бүл ч гэсэн бүтэн байгаас. Тийм ээ. Энийг төлөө одоо санаа нэгдээд цөтгэж ийн энийг минь ойлгоосоо, энийг минь тэр өнцгөөс хараасаа энэ төслийг хэрэгжүүлэхэд иргэн болон би бол улс төрч болон бас Монголын иргэн. Тэр иргэн болгон бас өөрснийхөө одоо зөв сэтгэл гээч шингэ гээч гэж үсэж. Нэг элэг шилжүүлэн суулгах ёстой нэг хүний герт очиж нэг жижиг юу бичлэг бэлдсэн. Тэгээд энийг одоо өгөө тэгээд цааш ойл ярилцаад яв. Монгол улс элэгний хорт хавдрын өвчлөл болон нас баралтаар дэлхийд 1-дүгээрт бичигдэж байна. Монгол улсад элэгний хорт хавдраар нэг жилд 1967 шин тохиолдол бүртгэгддгээс 1578 нь буюу 80 гаруй хувь нь нас барж байна. Монгол улсад өдөрт 4-5 хүн элэг солиулах шаардлагатай гэсэн онш сонсдог. Эмэгтэй үзүүлэл хавдартай тодорхойлтол яаралтай элэг солихгүй болохоо болол. Тэгвэл эмэгтэйс жапа эмэлгээс нэг баг ирсэн байгаа тэрэнд үзүүл. Яралтай үзүүл гэсэн зөвлөгөө өгсөн. Энд ч тэгэл одоо солихоос өөр аргагүй байна. Юу гэж нэ солиулах чи ямар үнэтэй гэдэг лээ гэсэн чинь. Үнийн дийлэхгүй болж таарал 100 хэд сая болж таарал. Ер нь тэгэл өөх болцсон бол өөх юм л үгүй. Заавал тэр нь чинь ядлаа. Гэт бодлоо сайн бодлоо гэж хэлэв. Монголд ингээл бидний шиг амьдралтай хүмүүсийн дунд л энэ мөнгө хизээч боломжгүй юм шиг санагдчих болох ч гэсэндээ зарим хүмүүсийн хувьд бол яг уу 7 хоногийн хэрэглээний мөнгө ч юм уу те эсвэл юу гэдэг нь хүүхдийн төрсөн өдөр дээр хэрэглэдэг мөнгө ч юм уу байж болно шүү дээ. А тэгтэл хүний алтан ам ингээд дээсэн дөрөн дээр хахад яагаад те зүгээр тийм бүхнийг ингээд бодоод төр засгаас ингээд тусалж болохгүй гэж үлдчихэж байгаа хэдийгээ өршөлдөнд орлол хаа нэгэн 100 хэдэн сая тухай бидэ тэгж бодоод одоо ингээд зүгээр л бай яриад болоод байжлагаа чинь надад ер нь хэрэг нас үлдсэн насаас яг хайтахан байлгах их санаатай л энэ чинь саасус зүгээр шударга хэлчих надад тэр хугацаа та 10 сарын дараа гэхэд ингэж явж ингэж ярь чадахгүй шүү тэр цаана байж л их юм тэр би гайхаад гэрэл ундраас гэрэл ундраас яава гэд ороод ирсэн чинь шууд зургт асаал зургтэн дээр хоёр охин маань дуулаад энд дуудаад манай хөргөн манд та дараал хөө тэгсэн чи би шууд уйлсан нулимс хоожаа миний дуртай байхгүй амин данч төштэй насын зөөж буцаар байгаа шууд тхаштай өрөө төвч орчлон дүүлэн гэж надтай хайртай өдрөөс өдөрт холдсоор байгаа авта би хайртай унах болтлоо уудам их цай байгаа ч үгүй ч усны шуудыг буцаад дэвштэл байх ч үгүй ч онжил хэлж ярьвч За энэ бол элэг шилжүүлэн суулгах шаардлагатай таштава гэдэг айлд очиж бидний нэвтрүүлгийн хэсгээс өгс юм л ийм хүн маш олон байгаа тийм үү. Тий. Ингээ харахад бол одоо хэв юм шаргаж байгаа л да тийм үү. Гэтэ энэ
хүний илэг бол өөрөө асар их нөөцтэй, асар их боломжтой. Гэтэл хатуурсан илэг нь өөрөө хавдар ургах тийм хөрс болчтой. Одоо мөөг ургах таата хөрс гэдэг шиг хавдар ургаад. Одоо энэ хүмүүс бол жишээлбэл үүссэн хавдрын төлөх хэмжлэгээ хийгээд хавдрыг зогсоосон боловч хэзээ хавдар дахиад бид мэдэхгүй. Дараагийн удаа 3 сарын дахиад хавдар гараад ирэх юм үсэхгүй. Тэр тохиолдолд бид яах вэ? Бид одоо тэр хатуурлалтын илэг хавдрын бүрэн хэмжлэг бол илэг солих юм бол энэ хүн 10 болон түүнээс дээш жил амьдрах магадлал нь 80% их байна. Хэрвээ хийхгүй бол 10 сарын настай. Хийхгүй бол хавдар дахих юм бол тэгэл одоо асуудал маш ноцтой болох юм шүү дээ. Хянах ч боломжгүй болох юм шүү дээ. Энэ хүн 3 жилийн өмнө нурууны мэс засалд орохдоо банкнаас 10 сая төгрөг зээлсэн байхгүй юу? Тэгээд одоо хүртэл тэрнийхээ төлбөрийг төлж чадаагүй байсан. Энэ нөгөө Монгол Улсын гавьяч үзэгчин дуучин Ташнимгоон хүүлдэ. Тэгээд сайхан сэтгэлтэй хүмүүс хандвийн тоглолт хийж өгсөн. Тэгээд ч энэ мөнгө бүрдэг. Одоо хашаа байшингаа зараад ч энэ мөнгө байхгүй нүнд бүрдэхгүй. Тэр зөвхөн одоо таны хийх, танаа эмлэгт хийх тэр мэс заслыг л хараал өдр хоног өнгөрөөж байгаа юм байхгүй юу? Тэгэхээр ийм ус зөндөө байна л да. Энэ бол нэг жишээ тийм ээ. Тэгэхээр би түрүү хэлээд байгаа бид хийж чадахгүй байх гэдэг бол аюу хэцүү. Ялангуяа хавдартай өвчнүүдэд таныг одоо цааш нэмжлэх боломжгүй гэж хэлэн гэдэг бол өөрөө одоо цаазаар авч байгаа ялмууш шиг тал адилхан шүү дээ. Тэгэхээр энэ асар хэцүү байдаг. Хүн төрөлхтөн одоогор бол одоо хорт хавдар нэмжлэх боломжгүй хэдий боловч илэгний хорт хавдар нь бол өөр боломж байгаад байгаа байхгүй юу? Тэг. Гарц байгаад. Гагцгүй нь хэрэгжүүлэх. Хэрэгцүүлэх энэ хагалгааг одоо хавдар судлын үйлчлэгчид нь өтгөшүүлэх нэ гэж байна. Бид хэдийгээр одоо 20 хагалгаа хийн гэдэг ач боловч энэ бол цаашаа зөндөл хийгдэх гэж байгаа хагалгаа. Өнөөдөр бид нарт энэ төслийг одоо би мега төсөл гэж яриад байна тийм ээ. Энэ төслийг хэрэгжүүлэхэд 2 тэрбум төгрөг хэрэгтэй. Үүний 400 сая нь бол бид энэ төслийн шумаар олоод авсан. 17 18 оны хавдар судлын үйлчлэгчний төсөв дээр энэ 600 саяга хийчихнэ гэж бодож байна. Одоо бидэнд энэ шаардлагатайгаа 1 тэрбум төгрөг. Үүгээр яах гэж байгаа юм гэхэл бид хэрэгтэй шаардлагатай тоног хөрөмжүүд, сургалтууд өргөжлүүлэх ийм шаардлагатай байна. Тэгэхээр бол 12 сард хийх гээд 12 сарда тоног хөрөмжтэй болчихгүй байхгүй. Яагаад тэгэхээр тэр тоног хөрөмжийг аваад, тэрийг гаршаад, хэрэглээ, дадлагчаад, тэгээд одоо ердийн илэг тайр хагалгаанд хэрэглээд, эмч нар өөрөө тэрэндээ татаад, эмчний дараа 12 сард чи бэлэн болгож штт. Тэгвэл бид 12 сард шинээр навгуудаа хайрцгийн задлаа шууд хэрэглэхгүй штт. Тэгэхээр бол эмнэлэг бол өөрөө ихтийн нарийн мэрэгчлийн асуудалтай. Зөвхөн одоо машин шинээр нь бариад уучдаг таатай юм шиг. Одоо тэгээд хичнээн хүн бүр түлж ин танаа дээр илгээ солиулах хүмүүс. За энэ мессеж нийтэд төгснөөс хойш л одоо нийтэд 100 гаруй хүн ирж хандсан. Тэгээд яг зөвхөн манад хийх чаа шалгуур нь илэгний хатуралтай мөртлөө илэгний хавтартай гэдэг асуудал ярагдж байгаа тийм ээ. Илэгний хавтар нь хөшлөгцөн тийм үү. Тэгэхээр нийт 100 гаруй хүн ирснээс одоогор яг чисаалтад 35 хүн байж байна. Тэгээд бид одоо 3 дахь 4 дахь өдөр болон 15 цагаас 17 цаг хүртэл ийм шаардлагатай усуудад бид зөвлөгөө өгж хавтаргүй хатууралтай усууд нь улсын 1-р төвлөрөөр хандж байгаа бах. Яг хавтартай тийм усуудыг бид одоо чигсаалтанд аваад идэвхтэй хавтрын зогсоогоод хүлээх боломжийг гаргах хэмжлэнгийн олон хэмжлэгийн арга байгаа л та. 100 гаруй хүн одоогийн байдлаар л зөвхөн хандчихад байгаа шүү дээ. Гэтэл 12 сар хүртэл энэ хагалгааг хүртэл хичнээн ч хүн хандах юм бүү мэд тийм. Ердөө энэ чинь 2-7 хоногийн асуудал шүү дээ. 2-7 хоногт 100 гаруй хүн. Тэгээ энэ хүмүүсийг ингээ бүлтэтэл гарч жагаад тэр бүм төгрөг олдохгүй байна гэд хагалгаа хийхгүй байх тийм юм ерөөсөй байж болохгүй юм шүү дээ. Тийм энэ бол хамгийн харамсалтай асуудал тийм. За илээ нэгт монголчууд сан үүсэн байгууллагад одоо тэрбум төргөний хандив цуглуулъя гэж арт түмэндээ зарласан тийм ээ. А эндээс бол одоо хамгийн анхны хандивыг хагалж Хера группийн цахрал одоо хасуурын ган хуй гэдэг хүн ихний хандив өгсөн шүү дээ. Тэгээд тэр хүнийхээ бичлэгийг хойлоо үзүүлээд тэгээд цаашаа яриагаа үргэлжлүүл. За өнөөдөр хаврын адаг сарын шиний 8-ны өдөр юм байна лээ. Манал бурхны уусан өдөр. А эрүүл мэндийн бурхан гэж үздэг. Тэгээд одоо энэ өдөр бол хандив өгөх нь одоо маш тийм айлал талдаа маш ивэлтэй юм байна лээ. Тэгэхээр та бүхний зорсон зорилго бүтэх байх гэж бодож байна. Бид нар өнгөрсөн 7 өнөөдөр мөнгө баясгалан сэтгүүлчийн тавьсан постыг хараад
компанид аян өргөнсөн байгаа. Энэ бид нар манай компанич нийт 8,150,000 төгрөг цуглуулсан байна. Тэгээ энэ бол одоо манай компани бүрийн компани ажилтан бүрийн одоо 100,000,000 гэж чадах бүрээрээ цуглуулж одоо хөрвүүлсэн мөнгө байгаа. Тэгээ та бүхэн маань одоо энийг аваад та бүхний ажил үүс чинь бүх эм чинь бүтэх болтугай гэд өргөчээ да. Тэгээ энэ бол ад их баяртай өдөр байсан. Бид одоо иргэн бүр одоо өөртөө хаалга хийлүүлгүйч энэ тэндээс мөнгө цуглуулах биш. Тэрний өмнөөс нь бид цуглуулахаар зүтгэж байгаа. Энэ бол нэг илрэл тийм ээ. А ингээд үндэсний ийм компани бидэнд одоо ажилчдынхаа энэ өөрснийх нь одоо чин сэтгэлийн энэ хандвыг ажил хүлсэнийх нь одоо хүлсэн урсан олсон мөнгийг ингээд бариад ирээд бидэрт энэ бэлгтээ энэ сайн өдөр манай тэр бүм төрөг цуглуулах энэ үйлсийг залхийг хагалж орж ирсэн би бол төлийн баяртай байсан. Үнэхээр сайхан мэдээ байсан л да. Хамгийн анхны хандвын салхийг хагалсан. Дээрэс нь үндэсний компани. Тэгээд энэ хүн бол бусдын төлөө. Бид нар ч элэг нэгтэй монголчууд гэж ярьдаг шүү дээ. Монголчууд ер нь элэгэ нэлээх хайрладаг. Тэгээд элэг зүрхнээс уяатай инхрийн монгол орнч гэдэг юм уу. Тэгж ярьдаг. Тэгээд энэ бол үнэхээр сайхан үйл явдал болсон. Тэрнээс хойшооч бас хүмүүс нилээд бас хандв өргөж байгаа. Та тэр мэдээллийг харсан баг тийм ээ. Тэгээ одоо юугаар явах юм бол өнөөдрийн байдлаар манай нийт санд бол одоо ойролцоогоор нэг 8,500 орчим мянга төгрөг цуглацаа тийм. Тэгэхээр бол энэ бол иргэдийн идэвхтэй оролцоо да. Миний хэлэхэд байгаа санаа бол заавал иргэдээсээ тэр бүм төгрөг босгох тал биш. Бид иргэдийн энэ дэмжлэг энэ оролцоо бидний дэмжиж байгаа энэ уур амьсгал нь өөрөө буцаад бас ус төрчдийн зоригч бол ус төрчдийн идэвхтэй болгоход чухал үүрэгтэй гэж ойлгож байна. Тийм ээ. Тэгэхээр одоо монголчууд яагаад ингэж элэгний хор тавдраар өвдөд идэх юм бэ? Эний өвчир шалтгаан юунд байгаа юм бэ? Тэгээ би бас түрүү ярианыхаа ихэнх нэг зүгт орцсон тийм ээ. Шалтгаан тодорхой. Тийм ээ. Шалтгаан тодорхой. Энэ бол ерөөсөө БЦ вирусын халдвар олон жил одоо Монгол усад тархаж тэгээд бид эмчилж чаддгүй байсны хор уу шиг. Тэгэхээр бас нэг аливаа юм бид цагаан өнгийн ярил л да тийм ээ. Цагаан өнгийн ярих юм бол бид 2015 оноос Б вирус эсрэг ийм Монголд орж ирээд одоо энэ юм даатгалаар санхүүжилт нь олгодоод сарын хэрэглээний 30,000 төгрөгт 150 долларын үнэтэй ийм иргэдийн гар дээр 30,000-аар одоо хүрч байгаа нь том бололт. Мөн түнчлэн одоо С вирус юм байна тийм ээ. Харманы гэж одоо 2016 оноос иргэдэд тараагдаж эхэллээ. Энийн үр дүн бол асар мундаг байгаа. Энийгээр эмчлүүлж байгаа усаа С вирус арилж жилийн өвчлөлд дарагдчихэ. Үүний одоо монголчуудад энэ үнэтэй одоо шинэ Америк нэгдсэн улсад энэ юм 90,000 доллар үнэтэй байж байна. Францад 50,000 евро үнэтэй байж байна тийм ээ. Тэгэхэд одоо 1200 доллараар ирж С вирус бүрэн устгаж байгаа юм штэ. Тэгэхээр үүнийг одоо Монголд оруулж ирэх засгийн газар олцоч чухал байна. Энд бол төр болон төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаанд аюул чухал илэрсэн. Би энийг бүр зөвөрөд энд дуртаж ярмаар байдаг. Нийт одоо төрийн бус байгууллагууд нийгэмд энэ вирусыг эмчлэхин хэр чухал вэ гэдгийг анхаарлын төвд оруулж өгч чадсан. Энэ дөрөл одоо орон сан болон их төвтэй ажилласан. За амар санаа төд сайд байхдаа Glid компани одоо энэ Америк нэгдсэн улсын имийн үйлдвэрийн том компани энэ Harmony-г үйлдвэрлэдэг. Энэ компанид 2015 онд анх засгийн газрын төлөөлөл компанитер нь очиж амбул имийн сангийн хүмүүстэй хамтарч тэр Glid компанитай гэлцээрд засгийн газрын нэр өгнөөс орсон. Ингээд юуныг үргэлжлүүлээд 16 онд одоо шийдэл том сайд байхдаа бас дахин очиж. Тэгэхээр энэ дээр юу харагдж байна вэ гэхээр засгийн газар энэ имийн бодлого дээр оролцох нь имийдийг одоо үнэтэй имүүдийг Монголын зах зээл дээр авчирхад ямар их нөлөө үзүүлж болж чаддгийг харуулж байна. Бас нэг жишээ бол одоо элэгний хорт тавдрын имчилдэг нэг савар гэдэг энэ Bayer компани үйлдвэрлэдэг. Bayer компани энэ одоо жилийн хэрэгэл сарын хэрэглэн 4,000 доллар үнэтэй юм шиг. Тэгэхэд одоо бид бас бацагт гişиний тусламжтайгаар нийгмийн банкны хоронд энэ асуудлыг компанийн байлцуулаад нийгмийн банкны хороо их хурлын гişид өөрснөө байлцаад ингэсний үр дүнд энэ юм 50% өнгөлттэй Монголд орж ирэх боломж бүрдсэн. Тэгэхээр бид одоо хамтаараа байвал бүхлээрээ байвал бид юунд хүрч болдгийг харуулж байна. Өнөөдөр солонгосын иргэд С вирусын имийг авахын тулд өнөөдөр 30-40 сая долларын асуудал яригдж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр нөгөө даатгалын компани нь
тэр глид компанитай хилцээр хийж энэ юм одоо 40 мянга 30 мянга болох тийм хилцээр хийж чадчих шийдтэй. Тийм ээ. Одоо хүртэл зах зээл дээр гараагүй л байж байгаа шүү дээ. Тэгэхээр монголчууд бас нэг талдаа бид бас сайн юм байна. А бас нөгөө талдаа жоохон бараа өнгийн ярьчих юм бол олон жил илгэн хатуурсан усууд энэ юмыг уусан ч гэсэн нөгөө илгэн зөөлрөхгүй байхгүй. Илгэний цироз гэдэг онш тавиулсан. Хэдий хавдрын илгэний тэр вирус өхлөөж байлаа гэсэн C вирус нь ажил дарагдлаа ч гэсэн нөгөө илгийг хатуурч нэгэн татуураад хүн чатанд орсон усууд бол зайлшгүй илгийг солиулах асуудал яригдсан. Тэгэхээр одоо чинь эмч хүн өнөөдөр мөнгөний төлөө санаа зовхгүйгээр тийм ээ одоо төсөв за одоо манай эмнэлэгт ямар төсөв батлсан бол за нөгөө ийм ажил ийм эсвэл их гэсэн чинь эннийх нь мөнгөнд туу байна. Тэгэд ингээд гүгээд явах бол өөрөө их маш утгагүй асуудал тийм үү? Та түрүү хэлсэн би зүгээр ажиллаа л хиймээр байна. Миний ажил орчин бүрдүүлээд өгөөч гэж. Тэгэхээр энэ яриа хэлцээ хаанаа дутаад байгаа юм? Тэгэхээр би түрүүн бас яриад байгаа тийм ээ системийн тогтолцооны асуудал. Тогтолцоо өөр асуудал байна. Тогтолцоонд хоёр асуудал яригч. Нэгдүгээр нь бол эрүүл мэндийн санхүүжилт асуудал. Санхүүжилтийн тогтолцоо зөв биш байгаа учраас эмнэлгүүд үйл ажиллагаагаа зөв явуул боломжгүй. Хоёрт засаглал, эмнэлгүүдийн засаглал. Өнөөдөр улсын том том эмнэлгүүд нийтээр 16 эмнэлэг байдаг шүү дээ. Төрийн одоо эрүүл мэндийн яамны харьяа 3 дугаар шатлалын гэж нэрлэдэг том эмнэлгүүд байдаг тийм ээ. Эдгээр эмнэлгүүдийн засаглал өөр их буруу. Одоо сайдаар томлогддог, сайд нь одоо эмнэлгийн дарга сонгодог. Тухайн эмнэлэг нь өөрөө удирдах зүйл байхгүй, үйл ажиллагаа өөрөө удирдах боломжгүй, бие тасна тийм тогтолцоо. Зөвхөн миний зөвхөн хувь хүний хувьд боддог зүйл бол энэ том эмнэлгүүдийг хувьчилж болохгүй. Бүрэн хувьчлал гэдэг бол бид энэ нийгмийнхаа дунджаар орлогоос доош эргэдэг бол асар том ачаа үүрлэх юм. Эдгээр бол одоо ер нь годомжинд хаягдана л гэсэн үг. Тийм учраас энэ хувьчлал гэдэг бол буруу. Харин төрийн хувьцаат компани шиг бусдаа бие даасан үйл ажиллагаатай улсын одоо дэмжлэгтэй ийм компани байна. Шинэ эрүүл мэндийн хуулиар бол бас өнгөтэй зүг зүйлүүд харагдаж байна тийм ээ. Өнөөдөр энэ санхүүжилтийн асуудал гэж би юу хэлэх гээд байгаа юм гэхээр ерөөсөө л хамгийн түрүүнд хийх зүйл нь бол нийгмийн халамжийн сан, эрүүл мэндийн даатгалын сан хоёр тусна гарах шээ. Өнөөдөр иргэдийн төлж байгаа эрүүл мэндэд зориулж татвар төлж байгаа энэ мөнгө нь эрүүл мэндэд л зарцуулагдах шээ. Яг үнэ. Ингээд чадвас энэ бол хамгийн том ихний том алхам бол. Энийг ч одоо хийх гээд энэ шинэ хуулиар хийж байгаа гэж би ойлгож байгаа шээ. Эмнэлгийн тухай хуулиар. Тийм, эмнэлгийн тухай хуулиараа, эрүүл мэндийн хуулиараа нөгөө эрүүл мэндийн даатгалын агентлаг болоод тусдаа байгуулах энэ гэсэн яриа. Би зөв сайн мэдэхгүй байна. Энэ талаар одоо яг тэр удирдах төвшөнд ажил хэмжээ нь явж байгаа мэдэхгүй байна. Зүгээр хувь хүний талаас, эмч хүнийхээ талаас харж байгаа зүйл бол нэгт даатгалын тусдаа агентлаг байх шээ. А энэ эмнэлгүүд нь бол үйлчлэл үзүүлж байгаа газрууд байхгүй. Энэ үйлчлэлгээ үзүүлж байгаа газрууд нь өөрөө бие даасан үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байх шээ. Энэ эмнэлэг дээр жишээлбэл улсын эмнэлэг дээр 100 хүн ирэх, 1000 хүн ирэх ямар ч байдлаа байхгүй. Өнөөдөр элэг зэсн оруулж байгаа мэс заслын дасыг хавтар судлын үнсний төв дээр хамгийн их ачаалтаа дас. Манай эмнэлэг одоо ачаалаа бодоод хоёр одоо амбулатори үйлчлэл хийдэг өөрөө гаргаад үзээд ахад л ойчир 14 хоногтой байж. Хагалгаанд ороход сараас илүү хүлээгдчихэ. Тэгэхээр одоо хэрвээ энийг зөв санхүүжилтийн тогтолцоонд оруулах юм бол эн чинь өөрөө даатгалаас авах санхүүжилтэнд ороод ирэх юм бол тэр эмнэлэг болсон үүшлээ тэлэх боломжтой байна шүү дээ. Одоо хоёр эмч авал тэрийг дөрөв эмч болвол дээ. Дөрөв кабинет ажиллаулъя л да. Тэр хаалганы өөрөө тэлээ л да. Тэр чинь шаардлага нь зөндөө байна шүү дээ. Тэгэхээр ийм засаглалын эрүүл тогтолцоо байхгүй байгаа учраас энэ хөгжиж чадахгүй шүү. Тэгэл одоо эмч нар ягаад муу хилүүлээд байгаа гэвэл нэг эмч үздэж байгаа ачаал асар. Нэг өвчтөнтэй уулзаад мэдээлэл өгөх ингээд ор ээж нэг 20-30 минут хэрэгтэй. Тэгтэл 7 минутанд амжуулах ямарч боломж байна. 7 минут яхад бол та ийшээ яв, та ийшээ яв гэж хэлэхээс өөр аргагүй болж байгаа хгүй. Тэгэхээр энэ ачаалч өөрөө одоо юм эрүүл системийн буруу болгоод байна. Эмнэлгийн нэг үйлчилгээний нэг өвөрмөц онцлог зүйл байна л да. Одоо жишээлбэл үйлчлүүлэгч нь өөрөө асар их мэдээлэлгүй ирдэг. А эмч хүн бол асар их мэдээлэлт. Энэ мэдээлэл асар их зөрүүтэй зүйл төр тэр хоёр хүн уулздаг. Уулзаад танд хийх гэж байгаа эмчилгээг тэр мэдээлэлтэй хүн бүрэн өгөх хэрэгтэй. Юу хийх гэж байгаа? Ямар эслүүд байна? Одоо би энэ сэдвийг хөндөхгүй чадахгүй байл л өнөөдөр шинэ эрүүгийн хуулиар эмчнэрийн одоо хариуцлагын асуудал их хүчтэй яригдж байна. Энд бол асар буруу зүйл яригдж байна. Нэг эмч хүн алдаа гаргавал 8 жил өөр хэлтэй байсан уу? Тий, 8 жил дээрээс нь 70 жил 80 сая төгрөгийн жилд торгуултаа хэлтэй. Торгуултаа байсан. Тий, эндээс гарч болох ер нь бол аливаа нэг бодлого өөр ямар хор уршигтай байдаг би хитгэн жишээн дээр ярьмаар байна л да. За зүгээр эрүүл мэндийн бус сэдвээр ярив. За тий. Жишээлх юм бол одоо өнөөдөр тамирчдад ерөнхийдөө дэлхийн аварга болол хэдэн сая төгрөг
олимпийн аварга болоод хэдэн сая төгрөг. Энэ бодлого гарч ирснээр өнөөдөр Монголын тамирчдын амжилт ямар мундаг байна. Өнөөдөр жуда бүхий Азийн аварга Узбекистан улсад болоход Монголын жудачид багаар тэргүүлж байна. Энэ бол амжилт, энэ Монголын бахархал. Тэгтээ тэр бодлого өөрөө ийм хурдан хөгжүүлж чадчих байхгүй. Тэгэхээр манай улс төрчдөөс гарч байгаа бодлого өөр ямар хүчтэй байгаа нь энгийн шинээр харагдаж байна тийм үү? За тэгвэл би имлийн шил оръё. Сайн дээр нь ярья. Шил жишээлх юм бол одоо нийгмийн халамжийн сангаас та өвдөгний үеэс солиулвал тань 5 сая төгрөг буцаа нөхө олгор олгочихно. Тийм үү? Асар олон монголчууд өвдөгний асуудалт, түүхний асуудалт. Гөхсчүүл бүгдээрээ майж байгаа л одоо амбиж үчийн гөхшийн эмээгийн дүр тоглолоор дандаа л майжиж явдаг тийм үү? Энд чи хөөх өвдөг нь өвдсөн явж чадахгүй болчиход байна шүү дээ. Ийм олон улсууд гадаад зорчдог байсан. Тэгээ энэ бодлого гараад ирснээр өнөөдөр 4-5 имлэг Улаанбаатар хотод өвдөг солиж шүү дээ. Өвдөгний үе солиж шүү дээ. Энэ бол бодлогын ачаав яахгүй. Ингээд дэмжлэг төрийн зүв бодлого гараад ирэх юм бол энэ асуудлыг шийдэхэд ямар дэмжлэг болдгийг зөв тодорхой жишээ. Одоо өнөөдөр бүр шилжилэн суулгаад бас төрөөс тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлж. Одоо илгэнд яагаад өгч болохгүй гэж. Илэг шилжүүлэн суулгуулсан ар гэрийнханд нь 30 сая төгрөг өгөх ёстой. Өнөөдөр амьд оноос илэг шилжүүлсэн ойролцоо нь 200 гаруй хүн байдсан шүү дээ Монголд. Боломжтой усууд нь тэр шүү дээ яваад солиулсан. Гадаашаа яваад солиулаад ирсэн усууд нь. За ингээд бодход цаана өшөө нэг 200 хүн байгаа тийм үү? Ийм усуудад бид ягаад төрөөс энэ халамжийн сангаас ийм өгч болохгүй гэж. Ингээд ирэх юм бол энэ хаалгааг хийхэд эмнэлэгч тэр, иргэдч тэр ачаал байхгүй болоод байна. Санхүүгийн гарамт гэж яриад байгаа чинь. Тэгэхээр бид ийм зүг зүг бодлого хийгээд өгвөл бид асар олон юм шийдэх боломжтой. Яг энэний муу жишээ нь одоо энэ хууль хэрэгжээд эрүүгийн энэ хууль хэрэгжээд ирэх юм бол хүнд өвчтөндөө эрсдэлтэй хүмүүстээ ажиллах юм ч болохгүй болно шүү дээ. Манайх авахгүй, манайх авахгүй л гэх юм. Юусе тийм байхгүй. Оо ийм хүн төнийг манайх авахгүй. Та одоо тийш оч. Энэ аюу аюултай бодлого гарна тий. Өнөөдөр би нэг ганцхан жишээ ярьмаар байна л да. Жишээлбэл одоо төрийн тусгай хамгаалтын имлэг гээд засгийн газрын ордын баруун талд барьж исэн имлэг нэмт орж сайд байхдаа тэрийг одоо маш зөв шийд гаргаа тэр имлэг барих гээд барьсан. Тэгтэл одоо тэрийг бойлуулсан тийм ээ. Бойлуулаад буцаагаад имлэг болоод хитэн тэрбум төгрөгийн тэнд алдагдаж гарч байна. Энэ бол бодлого яalt. Тэнд дэсэн компьютер томографиг өвдөө шүү. Чи 3-4 тэрбум төгрөг байгаа гэж би зүгээр дотор төсөлж байгаа. Би их сурвалж ин бадтай биш учраас мэдэхгүй. Тэгтэл ийм их хэмжээний бид бодлогоор юм алдаа гаргаж байна. За тухайлбал за эмчнэрийг ингээд шийтгэхэд яах юм бэ чээ. За амжилт гаргасан тамирчтай шагнаж журамшуулж гээ. Өөр өвчнөө хүмүүсийг шагнаж журамшуулдаг. Та нусыг ер нь яаж шагнаж журамшуулдээ? За яг нь Монгол улсын хүний гавья дэмж гэдэг цол хэрэгэм өгтгөл байх. Өдөр тутам ажиллаа хийж байгаа өдөр тутам хүний амь насыг аварч байгаа эмчнэрийг яаж шагнадیں۔ Цалин мөнгө нь хэд вэ? Яаж шагнадаг? Нэгт бид одоо нийгэмд байгаа нэг юм сэтгэлгээ байна л да. Манайх энэ боломжлол дээр үйсэн боломжсон зүйл бол отож хүн чи лам хүн биш байхгүй. Лам хүн отож. Тийм учраас тэр хүн буюу үлдэж ингэж явдаг. Тэгээд тэр утгаараа ингээд эмч гэхлээрэ гэр бүлгүй лам юм уу эсвэл одоо сайн сайхны төлөө амиа золиосон хүн гэж бодож тань л да. Тэгэхээр энэ нийгмийн шин тогтолцоо өөр байна л да. Энэ бол нийгмийн ажил үүргийн хойрод өөрөөр болчлаа тийм ээ. Өнөөдөр эмч хүн бол бас гэр бүлтэй, цаана үр хүүхэдтэй амьдрах ёстой, хүүхдээ боловсролтой болох ёстой. Амьдралын төлөө бас л нэг тэмцэж байгаа нэг нэгч, нийгмийн нэгч. Тэгэхээр бид харах үнцг бас өөр болно. Энэ хүн бол отож лам биш байхгүй. Тэгэхээр бас амьдрах ёстой, цали авах ёстой. Ерөөсөө хамгийн том баталгаа бол одоо өнөөдөр шагнал урамшуул биш л дээ. Энэ бол ерөөсөө л цалингийн тогтолцоо тийм ээ. Өнөөдөр энэ арчилсан одоо бидний амьдарч байгаа энэ нийгэм бол хамгийн чухал зүйл чи одоо амьд явах зүйл чи мөнгө болчиход шүү дээ. Тийм ээ? Мөнгө. Хүн дээрээ дээвэртэй байх хэрэгтэй, аюулгүй амьдрах хэрэгтэй, эрүүл байх хэрэгтэй. Тийм ээ? Энэ гурван зүйл бол хүний одоо хамгийн үндсэн гурван үндэс зүйл. Тэгэхээр бас эмч хүмүүс өөрөө өвдөн шүү дээ. Тийм ээ? Бас өөрөө өвдөн. Өөрөө өвдөхлөө бас л ялгаагүй нөгөө хүмүүстэй адилхан эмчилүүлэх гээд баахан компьютерийн шинжилгээ, тим шинжилгээ асар үнэтэй биш. Тэ. Компьютер томограф шинжилгээ орчлон 300-аас 1000 төгрөний үнэтэй байна. Тэрийг хийхгүй бол одоо хагалгааны чанар алдагдана. Тэ. Ингээл яхалаар чи энэ бүгдийг даатгалт авах хэрэгтэй шүү. Өнөөдөр даатгалын системийг бол бид аюу хүчтэй хүндэж ярихгүй юм хэрэг. Нөгөө буцаал яриа минь санхүүжилтийн тогтолцоо руу дахиад буцаад орчлоо. Юу ч ярьсан буцаас идэвхгүй байна. Санхүүжилтийн тогтолцоо ирүүлээвэл энэ бүх юм чи гарч ирнэ. Аа, дээрэс нь зүгээр эмч хүн гэдэг бол бас энэ нийгмийн нэгж. Тийм учраас цалин пүнлүү чухал. Хариуцлага, асар хариуцлага байгаа учраас цалингийн тогтолцоо өөрөө зүг багс.
Өнөөдөр зарим улсууд яриад байл та Америк их мундаг юм шиг биш штэ. Америкийн эрүүл мэндийн тогтолцоо даатгалын систем нь өөр хувь хүн өөрөө өөрийгөө даатгадаг систем. Тэг одоо яг зэрлэг капитализм гэжтэй адилхан. Та өөрөө даатгуулаагүй бол та өөрөө хоосорно. А яаралтай тусламж танд үзүүлнэ. Архаг өвчин буюу одоо энэ хавдрын эмчилгээ хангалуун бол асар үнэтэй. Тийм ээ. Тэгэхээр ийм эмчилгээ авахын тулд та сайн даатгалгүй бол та ядуурал дампуурах. А бидний одоо дөөрэж хүсэж байгаа зүйл Скандинави орнууд юм шиг. Энд бол асар их мөнгийг даатгалтаа төлдөг. Тэгсэн хэрнээ та бүх үйлчилгээг ямар ч асуудалгүй авч чадна. Жишээлх нь бол Европын одоо эртний шилжилтийн суулгах төв гэж байна. Эртний хуваах. Тэнд одоо би одоо Норвегийн иргэн байлаа гэж бодоход илүү солиулах шаардлагатай байлаа гэхэд одоо Финляндд тэр эртэн байвал би нэг ч очиод тэнд хэлгэж чинь. Даатгал нь тэр асуудыг шийдэж чинь. Тийм. За ингээд түр зуур бидний ярилцлага завсарлах ёстой. Тэгээд эргээд студиуд болцсон. Дэлгэр Монголыг цацлаар сэрэдэг өвлөөсөө дэлгсэн хатган дээр ерөөл шингээсэн өвлөөсөө Борлежийн үрсэн цайлдаг өглөөсөн буян дөрчлөнд үлдсэн билэгдэх өглөөсөн өглөөсөн. Ascend, the new fragrance for men. За, цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. Тэгэхээр Монголд хавдартай өвчтөнд дийлэг шилжүүлэн суулгах мэс цаслыг хийнэ гэж байна. Тэгэхээр донорын асуудлаа хэрхэн яаж шийдвэрлэж байгаа вэ? Тий, Монгол улсад үйлчлж байгаа донорын хувь байгаа л да. Үүгээр бол одоо төрөл төрөсөд ахтус нь эрүүл хүн өвчтэй хүнд тал илгээ өгдөг. Нөгөө илэг авч байгаа хүн юм уу илэн тэр чигээр нь аваад солидог. Энийг бол амьд донор илэг шилжүүлэн суулгалаа гэж. За цогцсноос буюу одоо дархины ажил гуйсан хүнээс эртний шилжүүлэн суулгах хагалгаа бас хийгдэж байгаа. Энэ нэгдүгээр эмчлэг дээр бүр илэгний хэд хэд хагалгаа бас хийгдсэн. Энэ нь өөрөө бас тийм өргөн өрөөтэй хэрэглэж чадахгүй байгаа л да. Ягаад гэвэл дэд бүтэц одоо нэгэн нь дүүрэг ангиудын эмчүүдийн хүчин чадал их асар сайн байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ тал энэ утгаараа бол арай сайн хөгжөлтөл төвөгтэй. Бид бол голдоо одоо амьд онроос илгээжүүлж суулгалаа. Одоогоор Монголд одоо донор олддоггүй, донорын асуудал их хүнд байна гэсэн хүмүүс бас мэрсэр байдаг л да. Тэр хүмүүс одоо яаж шийдвэрлэх вэ? Эсвэл Монголоос гадагшаа явж гадны хуулиар шийдэх ёстой юм уу? Гүүг ерөөсөө энэ чинь их тийм имцэг сэтгэлтэй энэ хүний наймаатай шууд уялдахаар аюултай сэтгэл. Тийм учраас заавал иргэний бүртгэл мэдээллийн төвөөс тухайн одоо иргэний одоо тийм авг нэгтэй эсвэл төрөл төрөсөд мөн гэдгийг баталгааж усны эцэст хийдэг. Ямар ч гадаадын орд очих гэсэн мөн ялгаагүй тийм. Тэгэхээр гадаадд очихлоор хүний илгээ аваа суулгах гэсэн ойлголт байхгүй. Хүмүүс тийж асуугаад байдаг л да. Мөнгөө төлөөд очихлоор тэнд илгээ аваа суулгах гэдэг юм өөр. Тийм биш. Заавал одоо төрөл төрөсөд авч одоо хамаатан садны хэд юм усуудаа авч очиж тухайн хүнээс илэг нь авсуул. Илэг өөр их гайхалтай хэрэгтэй. Их амархан төлждөг. Ямар сандал грекийн дээр үеийн домогт одоо олимп нэртэй бурхан бурхантай тэрсэлдээд гал одоо хүн төрлөктөнд авч өгөө. Тэрнийхээ хариуд уулын өндөр хатан хавцал дээр хөлөөлээд дэмжлүүлээд цодлуулж байхдаа бүргэд ирж одоо илгийн дээл яваад байдаг гэсэн. Тэгэхээр тэр дээр үеэс илэг тийм ундаг одоо үржиж томорч нөхөн төлжиж чаддаг гэдэг тэрүүд мэддэг гэсэн. Тэр энэ бол би нөгөө яриад байгаа анаахууны том твшил. Өнөөдөр уг хаглаа бол одоо Европ, Америкт бол их өргөн хөгжиг. Солонгос бол одоо дэлхийд тэргүүлж байгаа энэ хаглааны тоо. Зөвхөн одоо ганцхан асааны төв гэхэд л одоо бараг 5,000 хаглаа хийгдчихэж шүү дээ. 5,000 дах илүү шилжсэн суул хаглаа хийгдчихэд. Уг хаглаа бол ерөөсөө анхнаасаа Японоос гаралтай. Тэгсэн хэдий ч юу хийдэг ус. Анхны бүр хамгийн анхны
эхээс нь хүүхдэд элэг шилжүүлсэн хагалгаа бисмут гэдэг Францын том профессор. Одоо бисмут институт гэдэг тэр өөрийнхөө институтын захирал тэр хүн хийсэн байдаг. Тэгээ одоо тэр хүн хүртэл амьд байдаг гэж байна шүү дээ. Тэгээ 70 дунд хийсэн тийм том том түүхүүд байж. Монголд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн өвчлөлийг ингээ харьцуулахаар эрэгтэй хүмүүсийнх нь өвчлөл бас нас хүрэлт нарийн илүү байгаа даа байхгүй. Энэ одоо юу нас болоод тийм бэ? Энэ бол ерөөсөө нөгөө эрүүл амьдрах хэв маяг. Тухайлах юм бол одоо вирустай эрэгтэй эмэгтэй хүн хоёулаа ажиллах вирустай байхад эрэгтэй хүн илүү их арх уух. Арх уух нь тэр вирусыг элэг гимтэх боломжийг зодох хэрэгсэ гэдэг байхгүй. Дээрээс нь тархалт. Одоо ингээд бид годомжоор ингээд яваал харах юм бол эрэгтэйчүүд нь илүү тархан болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгээд дээрээс нь бид бас асар их хэмжээний хүнд хоол иддэг. Тэгээ орчин цагт. Хуучин бол монголчууд мах иддэг гэдэг байхтал 100 бол ангийн мах л иддэг гэсэн тийм ээ. Өвөл цагаар л одоо калори хэрэгтэй хүүтэнд эсэж гарахын тулд л өөх махтай хоол иддэг байсан. Тэгээ хөдөлгөөн их иддэг байсан. Орчин цагт л амьдрал арай өөр болоод бид бас илүүдэл чинь өөрөө асар их одоо илүү гинтэй иддэг. Тэгэхээр ийм олон олон хүчин зүйлүүд байна л да. Эрэгтэй хүн энд илүү хүртэж байна. Хүүхэд бага насны хүүхэд одоо ер нь хэр өвчлөлт юм бэлээ? Хүүхэд баг насны хүүхдэд бол энэ вирусын шалтгаантай биш. Энэ бол ихэвчлэн одоо удамшлын мэдээллийн алдаатай холбоотой юм хатвар байдаг. Би бас одоо их нарсын төв дээр очиж бас хамтар шахалгаанд хийдэг. Миний одоо хамгийн баг хаалаа хэлсэн 50 хоногтой хүүхдээсэн дуран гар илгийн тарих. 3-1-ийн авсан их том хавтар. Тэгэхээр энэ бол яг нэг том тоог нь аваад үзэх юм бол хүүхдийн хавтар ялангуяа нийлэг нойруулчихсан жиглэр бол ихсэн үлдэм биш. Нэрсэл яг 10,000 100,000 хүн таавад ицсэн бол тэгж ихсээ цуд болсон юм асуудал биш. Харин амьсгалын замын өвчин бол арай өөр. Тэр бол шууд хамааралтай байна. За, үзэгчтэй хандаж хэлэхэд манай элэг нэгт монголчууд сангийн маань хандивын данс бас нэвтрүүлгийн доогуур урсаж байгаа, харж байгаа. Ханди өрх хөсөлтэй хүн бол хаан банкны энэ дансанд хандаарай. Нэг ийм онгоо ч юм шиг болсон явдлыг сонссон. Хоёр найз залуу ярьж байна хоорондоо. За, Монголд бол хаалгаа илгэснээс одоо Казахстанд очиж илгэний хор тавдрын хаалгаанд орсон хамаагүй сайн гэж байна гэд мөнгөдлөө Казахстан явж байна. Тэгсэн чинь та байжсэн. Чин бүр ингээ Монгол хүн ирсэн. Тэнд нь хаалгаа ээжсэн гэд. Тэгэхээр та Казахстанд ер нь хичнээн одоо хизээнээс эхэлж хаалгаа ээдэг болсон бай. 2013 онд анх удаа хавар очисон л тоо. Европын элэгний хүчин судлалын нийгэмлэгт Казахстан өмнөд Казахстаны хавтар судлалын төв элэгний мэс заслыг хөгжүүлэхэд туслаж манад одоо эксперт явуулаач гэсэн юм хүсэлт гаргаад тэр хүсэлтийн дагуу надад намайг санал болгоо. Тэгээ би 2013 оноос хойш очиж нийтээ одоо нэг 6 удаа очисон. 34 хүн тагалгаа хийсэн байт. Зөвхөн элэг биш бас нойрлж байгаа мэсслийн хаалгаанууд идэл бай. Тэгэд нөгөө энд хийх ёстой байсан хагалгаа маань тэнд болохоор хүмүүс айгүй мундага гадна очих хэлгэнэ гэсэн чинь мөн л Монгол эмч байжсэн байгаа хөөхгүй. Тэгэхээр өнөөдөр энд юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр би Монгол эмчнэрийнхээ чадварыг үнэлэх үнэлэмж нь мөн бусдад сурталчлах сурталчилгаа нь дутуу байна тийм үү? Танаа эмчлэг дээр элэг цэс нойр булчирхаан дасгийг та анх байгуулсан. Тэгээд маш чадварлаг олон залуусыг олж авч ажилуулдаг гэсэн мэдээлэл өгдөг л да. Та энэ талаар ярихгүй юу? Тий. Би өөрийнхөө хацтай хүмүүс боддог л да. Хүний амжилтын гол үндсэл багш. Тийм ээ. Багш гэдэг хүн бол өөрөө асар их үүрэгтэй. Би багшаа шүтдэг. Миний багш бол Францын мэс заслын академийн ерөнхий бэлгч байсан. Францаас Швейцарт өргөдөн очиж тэнд элэг шилжүүлэн суул хангалгааг Лазаны их сургууль дээр эхлүүлж хийсэн. Европын та паразит өвчнөөс хамааралтай элэг шилжүүлэн суулгах хангалгааны алан бүстийн зөвлөх хийдэг профессор Жилет гэж хүн байдаг. Энэ хүн 2004 онд Монголд агуудаа ирж бидэнд одоо элэгний бизнесийг зааж өгөө. Тэгээ надад нэг л үүрэг өгсөн. За, чим бүрэн би чам заана. Чи бусдыг сургаарай гэсэн. Тэгэхээр би энэ үүргээ биелүүлж байгаа гэж бодож байгаа. Одоо өнөөдөр элэг зэс нойрлуулж байгаа бизнесийн дасагт 6 сайхан залуучууд нэгтэр ажиллаж байгаа 6 залуу одоо элэгний хангалгаа бүх байрлын хаалга хийж яа, нойрлж байгаа хүн хаалгаануудыг хийж яа. Энд бол ерөөсө бидний одоо хүсэж байгаа зүйл бол энэ мэдлэгийг бусдад түгэх.
тий олон эмч нарын хийдэг энэ төвлөрөл энэ их ачааллыг бууруулах энэ тал одоо илүү анхаарат байна. Тэгэхээр бол одоо 3 дугаар шатлын эмнэлгүүд энийг бас хийдэг болгох. Дээрээс нь би одоо бас энэ хавдрын аян гэж хаан банк үндэсний олон нийтийн телевизтэй хамтран одоо 5 жил хийсэн одоо 6 дахь жилийн аян эхлэх гэж байгаа. Энэ аян бол өөрөө асар их чухал үүрэгтэй байдаг. Энд ашиг би бас одоо хаан банкны байгууллага хаан банкны одоо хамт олон талгарсны илэрхийлэл байна. 5 жилийн хугацаанд бүхэн 500 сая төгрөг гаргасан байна. Одоо энэ 2016 оны үйл ажиллагаа 100 сая төгрөг. Бид энэ аяныхаа хүрээнд нэг том олдсон ололт амжилт юу байна вэ гэхлээр тэнд онцлогдж байгаа хорт хавдартай өвчнүүдийн одоо хоёр хүн байлаа гэхэд нэг нь эрт үед онцлогдж байгаа байхгүй. А бидний тоогоор бол дөрвөн хүний нэг нь эрт үед онцлогдж шээ одоо байгаа байдлаар харах юм. Тийм байна. Тийм байна. Тэгэхээр хоёр хүний нэг нь 50% нь эрт үед онцлогдох боломж байна. Үүнийг бид харуулж чадчих тийм ээ. Энэ аян чинь бол 21 аймаг руу явддаг урьдчилан сэргийлэх үзлэг тийм үү? Тийм зөвхөн урьдчилан сэргийлэх үзлэг биш. Энэ бол сургалт явддаг. Ажлын байр дээр сургалт. Энэ жилээс одоо хавцрын үндэсний төвийн удирдлага бас үйл ажиллагааны энэ аяны чиглэлийг бас арай өөрчилж байгаа. Энэ удаа 8 аймагт явахаар. Эхний 4 аймагт нь хавар яваа, дараа намар явахаар. Мөн тэр аймагуудын одоо хүсэлтийн дагуу мэс ажилтнууд хийх тийм. Мэс хангалгаа хийж ажлын байр дээр сургах бол аюу чухал байдаг. Ажлын байрны сургалт бол ерөөсөөр орлогоччгийн сургалт. Ер нь бол эмч хүн гэдгийн сургалт бол дандаа нөгөө харгалзагч хянагчтай цуг хийдэг. Жишээлбэл хүн өөрөө ном уншаад хаглаа хийдэг. Видео үзээд хаглаа хийдэг. Заавал хажууд нь чаддаг хүн зааж өгч түүний гарах алдаанаас сэрэмжлүүлж ингэж хийдэг. Ингэжээж эмч болдог тийм ээ. Тэгэхээр ийм байдлаар сургалтыг үргэлжлүүлэх их чухал байдаг. Одоо Дархан аймагт бид 5 сарын 20-доор одоо аяныхаа нээлтийг хийнэ. За Дархан аймагт бол одоо мис аслын эмч нар бол одоо элэгдсэн оролцож байгаа мис аслын жил ялангуяа элэг тарих хаглааг бас орон нутгад хийе гэсэн хүсэлт гарсны дагуу бид аяны дараагаар бас мис аслын сургалтууд энд явагдана. Тэгээ ийм байдлаар одоо зарим аймагт ходоодны хаглаа илүү сурах хүсэлтэй байгаа ч гэдэг зарим нь өөр хаглаа ч гэдэг. Тэгэхээр ажлын байрны тань сургалт дээрээс нь оншилгооны сургалтад аяж байгаа. Аймаг сумын эмч нар ирж одоо яхаа оншилгоо яаж хийх вэ? Яаж хавдар гэрт илрүүлэх юм? Тэрэн дээр бас суралцж байна. Мөн түгээс өсөхгүй тухайн аймагт эрүүл мэндийн боловсролын сургалт бас хийдэг эмч нар. Жишээлбэл хаан банкны ажилчид өөрснөө волонтер буюу одоо сайн дур ажилтан байдлаар энэ хавдрыг гэрт илрүүлэх юу анхаарах ёстой гэдэг мэдлэгийг авч байна. Тэр мэдлэгээ гэр бүлдээ түгээж байна. Найс нөхөддөө түгээж байна гэдэг. Энэ бол 10-10 дахиад үржиж байгаа юм сайн үс. Бас үндэсний олон нийтийн телевиз хамтран энэ аянд бас оролцдог тийм ээ. Тий, маш идэвхтэй оролцдог бидний одоо мэдээллийн одоо спонсор. Тэгэхээр 10 жилийн хүүхдүүдийн одоо ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн хөтөлбөрөөс номд байдаг хөтөлбөрөөс эрүүл мэндийн боловсролыг аваа ичихсэн юм байна л да. Тийм учраас өнөөдөр чинь би ингээ хамтартай байж магадгүй гэж бодлоо гэхэд би урьдчилан сэргийлэх үзлэгт хаан орхоо мэдтгүү. Би хавдраас яаж урьдчилан сэргийлэхээ мэдтгүү. За гэр бүлээс нь хин нэгэн хүн хавдар гэдэг өвчнөөр өвтгөд яах ёстойг ч мэдтгүү. Тэгэл нөгөө монголчуудынхаа сурсан зангаар танил талаа хаагаал ингээл бахан явдаг шүү дээ. Тэгэхээр энэ талаар танах одоо нэг эрүүл мэндийн сургалт боловсрал олгох талаар ер нь яаж ажиллах болдгийг танаа имлэг энэ талаар саяны аянаас гадна өөрөөр ажилтгүү. За жишээлбэл одоо өнгөрсөн 3 сард бид одоо манай дасаг хавдар судлын үндэсний төв одоо хавдар судлын үндэсний төвийн үйл ажиллагааны нэг том чиглэл нь бид хотын иргэдэд эрүүл мэндийн боловсрал олгоё гэсэн юм зорилго тавьсан энэ жил. Үүнийхээ хүрээнд улирал болгон дасгууд нь тухайн дасаг тохиолжоод одоо илүү тохиолж байгаа хавдраар эрүүл мэндийн боловсрал олгох лекц унших иргэдэд одоо үнэгүй үйлчлэг хийх ийм одоо үйл ажиллагаа явуулж байна л да. Үүний нэг жишээ нь бид 3 сард эндхийн эмчтэй хамтран эрүүл мэндийн үйлчлэг хийсэн. Үүнд одоо 100 гаруй хүн хамрагдсан. Дээрээс нь иргэдэд одоо чөлөөтэй лекц сургалтын одоо эрүүл мэндийн боловсрал олгох энэ хүрээнд одоо соён гэгэрлэх телевиз бүрэн одоо лекцийг дамжуулж бас иргэдэд хүргэсэн. Яваа яванд одоо хотоодны хавдар байна. Дараагийн илбэг тохиолд энэс бас сэргийлэх боломжтой хавдрууд байна. Эмгтээчүүд байна. Тэгмчлэгэр ингэ. За ер нь бол хамгийн чухал зүйл бол одоо бид нар харуул одоо хамгаалагч хийж нэрлэдэг дүүргийн эрүүл мэндийн төвд төр илүү анхаарах хэрэгтэй. Нийслэлийн эрүүл мэндийн газартай хамтраад дүүргийн эрүүл мэндийн төвд төр аймгийн төвд төр энэ хавдрыг эрт илрүүлэх энэ бүхэл бүтэн баг ажиллуулах хэрэгтэй. Түүнээс эхоны эмчин тэнд ажиллаад хажуугаар нь
дахиад одоо орчин цэвэрлэг үйлчлэг хийнийг үл юм бүтэхгүй цагийн үед боломжгүй. Тийм учраас энэ бүр төсөвт сууж энэ орчин цэвэрлэг үйлчлэг хийдэг бүхэл бүтэн тогтолцоо бий болгосон. Би Казахстаны эрүүл мэндийн системд бас нэг надад таалагдсан зүйл юу вэ гэвэл яг л одоо бид нар адилхан социализмын үеэс ирсэн коммунист системээр дагаад явсан босоо тогтолцоо гэж ярьдаг. Босоо тогтолцоо гэдэг нь юу гэхээр том хавдар судлын үндэсний төв нь аймаг дүүргүүдийнхаа хавдар судлын төвүүдийг зангиддаг, мэдээлэл хангадаг, удирдамж хангадаг. Тэдгээр төвүүд нь орчин сэргийлэх үйлчлэг болон эмчилгээ үйлчлэгээ явуулдаг. Ингээд төвлөрөл багц болчихсон. Одоо жишээлбэл Казахстаны 16 сая хүн амтай гэхэд нэг хот гэхэд энд ойролцоо нэг 2 сая орчим манайх шиг тухайн хүн хариуцчих гэж байна. Тэнд хандлагаа хийчихээд химийн тариа, туй эмчилгээ хийж байгаа. Тэ манайд болохоор Улаанбаатар хотод л бүх юм төвлөрсөн. Энэ төвлөрлийг л одоо сааруулж тэнд үйлчлэгээ үзүүлдэг болохоор нөгөө иргэд чинь дүүрэгт амьдрал нь өрнөө. Заавал энэ төв эмчилгээ рүү явах шаардлага болж. Тхинт бол боловсон үчил чухал. Тэ мэ. Ерөөсөн миний ярианд цуглацаад байгаа зүйл хүн үнэт зүйлээ, боловсон хүч үнэт зүйлээ гэдэг бол аюу чухал. Тийм учраас тухайн тэр чиглэлээр мэгссэн хүмүүсийг бид бэлтжин. Өнөөдөр хавтар судлын үндэсний төв бас Монголдо бидний хийж чадчихсан нэг зүйл бол юу вэ гэвэл мис заслын эмч болцсон эмчийг дадлагжуулагч ахин дээд мэрэгжил сургах юм сургал фело програм гэж нэрлэдэг. Энэ сургалтаа цалин үг сургаж байна. Тэгээ зарлал шалгуулж авч байна. Тэгээ энэ бэлтгэсэн усуудыг бид урдуур шатлын өөр эмчлүүдэд энэ чиглэлийн хагалгаа хийдэг болох зорилт төр явуулж байна. Бид өөрсдөө одоо эмчлүүдээр очиж хагалгаа хийж байна. Өнөөдөр 2 дугаар эмчлэгтээ бид их ойрхонч байдаг болоод юм их хамтын ажиллагаа их нэгт байдаг. 2 дугаар эмчлэг дээр илгийн хагалгаа зөндөө хийдэг болчихлоо. Эмчтэр нь өөрснөө хийдэг болчихлоо. Нойр улчгийн хагалгаа хийгээд хэлчлээ. Госпитал дээр одоо хийх асуудал яригдаа бид 2-3 хагалгаа хийлээ. Ингээд бид одоо энэ мэдлийг түгээх энэ төвлөрлийг сааруулхад энэ 3 дугаар шатлын эмчлэгүүд оролцох шаардлага. Хавдар тойрсон өвчтнүүд болон тэдний арга гэрээхэн дээр хийдэг бизнес гэж одоо Монголд маш том бат суурьтай бизнесүүд бий болчих. Тэгээ би дээр нэг ийм жишээ сонссон л тоо. Ан хавдар судлалын эмнэлэгт ирээд хавдартай гэдгээ мэдчихэд нөгөө энергиэр эмчилдэг ч юм уу лам бөөрөө яваад өгсөн. Тэгчээд оройтоод бүх юм оройтсоохон буцаж эмнэлэгтээ ирсэн гэд. Тэгэхээр ийм жишээ танаа дээр их байдгүй. Тэ энэ аюу харамсалтай жишээ нэг л та. Тэ зөв тухайн хүний өөрийн тэгвэл ихтгэл өмшил аюуж хол байна л да. А ер нь бол альва зүйл бол их сурвалжтай байх хэвээр. Их сурвалж гэж би юу хэлж байгаа гэхээр нотлон толгуурсан байх хэвээр гэдэг юм. Жишээлх юм бол өнөөдөр хавтар судлын үндэсний төвдөр жилдээ 350 орчим мэлэг тарьж байгаа. За үүний индиктэл нэг 3% баг. Дэлхийн стандарт бол ер нь бол нэг 3% байхад бол энэ үйл ажиллагаа жигд явж байна гэж үздэг. Бид бурхан биш учраас 100% бүгдийг сайн хийж чадахгүй. А гэхдээ индиктэл нь 100 хүн хагалгаанд ороход өнөөдөр яг боддоор бол манайх 2.4% таа байгаа. Нэгсэндээ 2 хүн эндэх эрсдэл байна. Тийм ээ. 0 болгож бид чадахгүй байна. Миний төлөө мэдээж ажиллаж л байна. Тэгэхээр үр дүн болохоор 97% өндөр магадлал байхгүй. Тийм байна. Аа тэгэхээр одоо гипноз ч юм уу аль нэг юм хийлгэхлээр баталгаа байхгүй. Тэгээд та идэхгүй муу болохоор юу ч хийлгэх юм гэхлээр та итгэж чадаагүй шүү дээ. Та зүр сэтгэлээсээ итгсэн бол та идэх байсан. Тэ ийм ярьж штэ. Аа бид бол бодд юм ярьж. Бодит дэмжлэгийн асуудал. Тийм учраас иргэд арт түмэндээ бас их юмд тийм манай арт түмж гинэн байна л да. Гинэн, итгэмтгий. Одоо тэр дорж гэдэг хүн тэгээд зүгээр болсон гэвэл өө тэр өвчин ажилхан байсан юм шиг л ойлгоно. Чи хүн болгоны өвчин өөр. Хавдар гэдэг нэг том нэртэйч хэлээ гэсэн тэр дотор олон янз. Тийм учраас энэ дээр их анхаарч энэ итгэмтгий цангаа яаж их болгоомжтой ханд их сурвалжийг үндэслэж нотлогоон толгуурлаж олон одоо мэдээлэл их сурвалжаас мэдээлэл авч яаж хандахгүй бол зүгээр одоо нэг хитэн хэсэг бизнесийн бүлэгт хамрагдах юм уу эсвэл одоо яах энэ их аюултай тун аюултай. Одоо танаа эмнэлгийн өргөтгөл баригдаж байгаа. Энэ өргөтгөл дотор илэгний төв байгуулагдах ёстой тийм үү? Илэгний төв байгуулсныхаа дараа нөгөө шаардлагатай танагд хөрөмжүүдэд тавих ёстой. Тэрийг тавьсны дараа эмч нар тэрэн дээрээ дадчиж илэг шилжүүлэх мэс заслыг хийх хэрэгтэй юу? Яг. Зөв ойлгосон байна. Яг зөв. Инхийн тулд бид нарт одоо тэр бом төөрөх хэрэгтэй. Тэгээ өнөөдөр илэг зэс нойр улчхаа мэс заслын дасгийн нэг онцлог нь юу гэхээр нэг дээвэр дор олон мэржлийн баг ажилтдаг. Энэ бол одоо орчин үеийн хчиг хандлага та. Юу гэхээр илэгний мэс заслж, илэгний дотрын эмч дээрэс нь дүр сонжилгын нээлттэй мэс ажилбар хийдэг.
Энийг би эмчилгээний төрлөөр нь яриад чинь бол одоо илэгний хагалгаа гэх юм бид 350 орчим жилдээ хийж байна. Илэгний одоо хавдрын тижээч ус уцыг бөглөх эмчилгээ гэж ярилдаг артмын тун бөглөх эмчилгээ гэж яасан. Энэ хагалгаа хэтэл одоо 650 жилдээ хийгдэж байна. Дээрээс нь илэг төлөх эмчилгээ гэж нэг үеийн хавдрыг төлөх эмчилгээ 250 орчим байж байна. Ингээд бодхолоор ачаалал асар их байгаач. Нэг тасагт ногж байгаач. Бид одоо үндсэндээ бол 20 ортол ажиллаж байгаа байхгүй. 20 орн дээр энэ конвейерин системээр ажиллаж байна тийм. А шин тасыг байгуулахад бид 30 орт болж байна. Дээрээс нь дүр сонжилгооны хяналтын эмчилгээ хийдэг нийтдээ 6 орн гэхэд нийтдээ 36 орт болно гэдэг бол бидний ачаалал шууд 2 дахин багасна. Тийм учраас бид энийг одоо тийсе ядан хүлээж байна. 6 сарын 29-нд ашиглалтанд орно гэсэн. Ламба төрийн нарийн бичгийн дараа үйл ажиллагаатай өнгөрсөн 7 өдөр танилцсан. Барилгын бас гүйцэтгэж байгаа байгууллагад бас хурдвчлах гэм хүсэл тавьсан. Энэ бол цаана олон өвчтөн хүлээж байгаа, олон хүн эрүүл болохыг хүлээж байгаа. Ойчир тараал багасчих учраас бас энэ барилгын компаниуд нь хүртэл бас энэ анхаарал тавьж байгаа гэж найдаж байна. За бидний ярилцлага ер нь төгсөх цаг руугаа тун ойртож байна. Одоо 5 өдөр 10 минут байна. Тэгэхээр энэ хугацаанд элег нэгт монголчууд сангийнхаа тухай яриад тэгээд бас энэ санд хэрхэн яаж хандив өргөх вэ? Хандив өргөж байгаа мөнгөний тоог яаж хянаж болох вэ? Олон нийт гэдэг талаар нэг богинохон видео бэлтгэсэн байгаа. Тэгээд энэ видеог өгөөд иргэд ярилцаад явъя. Хавдар судлалын үндэсний төвд хавдартай элегийг шилжүүлэн суулгах мэс цаслыг дэмжих зорилготой элег нэгт монголчууд сан байгуулагдсан. Хэрв та элег солиулах шаарлалтаа 20 хүнд тусалж хандив өгөхийг хүсвэл дэмжлэг.com сайт руу орж хандив өгөх боломжтой юм. Энэ вэбсайт руу ороход элег нэгт монголчууд гэсэн баанер гарч ирнэ. Үүний доод талд эрүүл мэнд гэсэн хэсэгт элег нэгт монголчууд гэсэн хэсэг байгаа. Энэ хэсэг рүү дарж ороход төслийн талаарх бүх дэлгэнгүй мэдээллүүд орсон байгаа. Төслийн дэлгэнгүй хэсэгт танилцуулга, төслийн үндэслэл, элегний хорт хавдрын өнөөгийн нөхцөл байдал, төслийн зорилго, төлөвлөгөө, мөн элег нэгт монголчууд сангийн удирдах зөвлөлийн гишүүдийн мэдээлэл гэх мэт бүхий л мэдээлэлтэй танилцах боломжтой юм. 20 хүнд элег шилжүүлэн суулгахад шаарддагдах 1 тэрбум төгрөгөөс одоогийн байдлаар 8,277,000 төгрөгийг 12 хүн хандивлан элег нэгт монголчууд сангийн талс руу шилжүүлсэн байна. Хинхэн хандив өгсөн бэ гэх мэдээллийг харахыг хүсвэл дэмжигчд гэсэн хэсэг рүү орох хэрэгтэй. Жишээлбэл Эрдэнэ жаргал Бажин юм гэх хүн 100,000 төгрөг хандивлсан байна. Мөн Мөнхтлэг Ган Хуяг гэх хүн 1,000 төгрөг, Ган Чимэг гэх хүн 20,000 төгрөг, Энх Туяа гэх хүн 50,000 төгрөг гэх мэтчлэн хандивлсан байна. Өөрөөр хэлбэл та бүхний хандивын мэдээллүүд шилэн байдлаар бүгдэд ил тод харагдах юм. Мөн сэтгэгдэл хэсэгдэр дарахад хандив өгсөн хүмүүсийн сэтгэгдэл гарч ирнэ. Одоогийн байдлаар 4 хүн сэтгэгдлээ бичсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За буцаад төслийнхөө дэлгэрэнгүй хэсэг рүү шилжье. Одоо та бүхэнд элег нэгт монголчууд санд хэрхэн хандив өгөхийг танилцуулъя. Энэ ногоон дэвсгэр дээр бичсэн дэмжиг гэдэг довчлуурын дээд хэсэгт хэдэн төрний хандив өгөхөө сонгох хэсэг харагдаж байна. Сонгох хэсэг дээр 2000, 10000, 20000 гэсэн сонголтууд байгааг та бүхэн харж байна. Үүний доод талд та өөрийн хүссэн дүнгээ оруулж болох юм. Жишээ нь 1000 төгрөг хандивлыг гэх юм бол 1000 төгрөг гэж бичээд дэмжиг гэдгийг дарах хэрэгтэй. Энэ хэсэг рүү ороход хандив өгөх хэсэг харагдаж байна. Та хандив өгөхдөө фейсбүүкээрээ нэвтрээгүй бол энэ хэсэгт өөрийн мэйл хаяг эсвэл утасны дугаараа бичнэ. Мөн энэ хэсэгт та сэтгэгдлээ бичиж үлдээх боломжтой юм. Сэтгэгдлээ бичснийхээ дараа хаан банк сонгогдчихсан байгаа учраас үргэлжлүүлэх гэсэн товчлорыг дарахаас өмнө үйлчилгээний нөхцөл гэснийг жагтасан байх хэрэгтэй. Ангисны дараа үргэлжлүүлэх товчийг дарахад Бата, Хаан банк 5213 Тэгтэг 1199 гэсэн төргийн тансанд шилжүүлнү гэж гарч ирж байна. Төлбөр хүлээн авагч дээр элег нэгт монголчууд сан гэж кириллэр буюу галиглаж бичиж болно. Энэ гүлгээний утга дээр 1001 11 кодыг заавал оруулах шаардлагатай. Өөрөөр хэлбэл энэ кодыг ашиглан мобайл банк юм уу банкн дээр очиод шилжүүлэх боломжтой. Энэхүү та мөнгөө шилжүүлсний дараа 1 цагийн дотор дэмжигчд хэсэгдэр таны дэмжлэгийн хэмжээ, нэр, онсар өдөр, сэтгэгдэл гих мэт мэдээллүүд шилэн байдлаар гарч ирэх юм. Монголд одоогийн байдлаар 1 сая 200 мянган хүн
тогтмол Facebook ашиглаж байна гэсэн судалгаа байдаг. Тиймээс Facebook хэрэглэгчдийн хувьд Facebook-ээрээ шууд нэвтрэх боломжтой. Та бүхний харж байгаачлан энд Баярсайхан гэх хүн нэвтэрсэн байна. Тэгэхээр Баярсайхан гэх хүн 100,000 төгрөний хандив өгөхөд заавал овгнэр утасны дугаар эсвэл мэйлээ оруулах шаардлагагүй. Баярсайхан гэдэг нэр Facebook-ийн зурагтайгаа хадгалагдана гэсэн үг юм. Тэгэхээр энэ хэсэгт сэтгэлдээ бичээд үргэлжлүүлэх гэсэн товчлуурыг дарж гүйлгээний утга дээр 101111 гэсэн кодыг бичиж хүлээн авагч дээр элэгнэхт монголчууд сан гэж бичээд Хаан банкны 5213-11-99 гэсэн тас руу шилжүүлэхэд дэмжигчд хэсэгт таны Facebook-ийн овогнэр зураг гарч ирэх юм. Өөрөөр хэлбэл таны хандвыг захим орчинд хинч хянах боломжтой гэсэн үг юм а. За энэ бол одоо манай сангийн одоо данс уу ингэ шилэн данс болсон байна шүү дээ. Тийм. Бас л технологийн том дэвшил тийм ээ. Технологийн дэвшил дэмжлэг.com гэд одоо сайтын залуучууд маань манай одоо сангийн үйл ажиллагааг дэмжиж энэ бүхнийг манд байрлуулж ингэж орон даяар хандуц цуглуулах ажиллагаанд гар бие оролцож байгаа юм. Тэгэхээр хоёлаа энэ сангийнхаа удирдах зөвлөлийн гишүүдийг танилцуулах уу та? За тийм. Тэгэхээр Элэг нэгт монголчууд сан маань байгуулагдаад удааг байна. Бид үндсэн гол зорилго маань бид энэ элэг шилжилтийн суулгах хаалгыг хавцар судлал үйлчлэгчдэр хэрэгжүүлэхэд дэмжихээр юм сан байгуулсан. Бид сэтгэл нэгтэй энэ өвчнөр одоо зовж шаналсан. Тэр зовж шаналгаа гэр бүлийнх нь юм уу хэнийг намссан. Бид нарт сэтгэлээр нийлээ гэсэн юм асуудаа бид хамтарч нэгэн зоригт одоо хандсан шамлан зүтгэж байгаа. За тэргүүнээр би өөр ажиллаж байна. Гүйцэтгэлээр байсан итгэдэг ажиллаж байгаа. За манай тэргүүл удирдах зөвлөлд Монгол Улсын тавиад жүжигчин Ариун Арчман байна. За цоотлын хулан байна. Зохиолж Гантима үндэсний олон нийтийн телевиз, радио телевизийн нэвтрүүлэгч. Тэгээд мөн одоо хуульч өмгөөлөгч шинэн гоо байгаа. Хуульч өмгөөлөгч шинэн гоо байна. Бид бас энэ мэрэгжлийн юм хүн байх зүйтэй гэж бодож байгаа. Мөн одоо манай дасгийн юмч мөхөд мөх дэлгэр цуг ус оролцож байгаа. Тэгээд бид бол эхний саналаа бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд тавьсан тийм ээ. Яагаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд тавьсан бэ гэхээр өнөөдөр Монгол улсын хүн амын 60% нь Улаанбаатар хотод амьдарч байгаа. Тэгэхээр бас өвчлөгсөн энэ өвчнөд өвчлөгсөд мөн илгээ солиулах шаардлагатай хүмүүс юм бас дийлэнх хэсэг нь Улаанбаатар хотод амьдарч байгаа. Тийм учраас энэ хагалгааг хийж Монголдоо нутгшуулахад шаардлагадах тэр бум төгөргийг нийслэлийн засаг даргын орлогчийн ого нийслэлийн засаг дарга одоо Батуулын одоо өөрийнх нь юунаас одоо захирагч зөвхөн Улаанбаатар хотын захирагч зарцуулдаг тэр мөнгөн хөрөнгөнөөс эсвэл нийслэлийн сангаас гаргаж өгөөч гэсэн саналыг тавьсан байгаа. Тэгээд эхний удаа бол ихэд сайхан мэдээлэл сонсогдож байгаа тийм ээ. Тий. Бид бас би ярийн тахын бас заавал дуртай байгаа л да. Энэ бол нэг тийм улс төрийн компани ажиллагаа биш. Энэ бол ямар нэг тийм цаад одоо ашиг сонирхол зөрчилтэй зүйл биш. Энэ бол иргэн бүрийн хайрлыг гэсэн л юм уу гэж. Бид хамтдаа бүгдээрээ нийлээ цул болоод бид юу хийж чаддгийг бид хүмүүс дурдсан тийм ээ. Тэгэхээр энэ хадар судлын өмсний төвдөр хийгдэх энэ мега төсөл дээр Улаанбаатар хот засгийн газар, их хурл, төвөр барахгүй одоо иргэд та бүгдийн оролцоо хасрагч хул байгаа. Тийм учраас бидэнд одоо цаашгүй та бүгдийн дэмжлэг хэрэгтэй байна. Ялангуяа шийдвэр гаргагч та бүгдээс бол бидэнд одоо тусалцаа үзүүлвэл бид одоо итгэлийг алдахгүй үүнийг одоо бас арт иргэдийнхээ үйлчлэгээний нэг их том хэсэг болгож цааш нь аваад явахын төлөө одоо чин сэтгэлээр ажиллах юм бүрэн боломж байгаа. Энэ боломжийг та бүхнийг одоо олгож өгөөч гэж одоо шийдвэр гаргаж та бүхэнд иргэдийнхээ энэ зовлонго шаналж байгаа хүмүүсийн нэрийн өмнөөс хүсэж байгаа. Одоо түрүүний манай видео завсар үзүүлсэн видеонд гардаг шиг, даштаваа шиг, түүний охин бэлгүүн заяа шиг ийм маш олон өвчтөн байгаа. Тэдний ар гэрийнхэн бүгдээрээ харж байгаа. Өнөөдөр хүн болгон Германоос 120 сая, 150 сая, 200 сая төгрөгийг гаргаж ирч чаддгүй монголчуудын амьдралын түвшин ямар байлаа. Энэ хүмүүсийг эх орондоо өнөөдөр ээж аавынхаа хажууд, илгэн садныхаа хажууд тэр мессежлийг хийлгээд аврагдаад ингээд сайн сайхан амьдрахын төлөө, амьдруулахын төлөө хавдар судлын үндэсний төв эмнэлэг маань энэ мессежлбэрийг мисс заслыг хийх гэж байгаа. А элэг нэгт монголчууд сан бол
Өнөөдөр төр засгийн төр засаг шиг байгаа ч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь иргэдээсээ сонгогдсон бол тэднийхээ амь насыг аврахын төлөө шийдвэрээ гаргаач. А мөн улсын их хурлч гэсэн энэ дээр анхаарч ажилласаа гэсэн уриалгыг гаргаж бид ажиллаж байгаа. Тэгээ нэг сайхан мэдээ сонсоход драмын театрын захирал Цэрэн Самбууга ярьсан өнөөдөр өдөр. Тэгж ярихдаа юу ярьсан бэ гэхээр урлагийнхан бид нар бас ингээл өвдөж шаналхаараа хүмүүсээс хандаж цуглуулаад одоо тоглолт хийдэг. Тэгвэл бид нар авдаг биш өгөх чадна. Өнөөдөр дуурийн театр, улсын филармон одоо чуулга нийлээд улс даяар нэг өдөр зохион байгуулалтаар тоглолт хий. Тэр тоглолтоос олсон бүх орлогоо танаа санд хандивлээ. Тэгвэл бид нар өнөөдөр элэг нэгт Монгол хүнээ аварч чадах уу гэсэн тийм сайхан сэтгэлээр бас ярьсан. Тэгээд сайхан сонсогдчихлаа. Энэ ажлыг мэд зохион байгуулах хэрэгтэй юм байна гэж бодсон. Би энэ санг байгуулад бид олон хүмүүстэй л уулзж байна тийм ээ. Бид өдөр болгол одоо завгүй ажиллаж байна. Эмнэлгийн ажлын хажуугаар бас энэ санхүү босох, энэ шийдвэр гаргахтай дэмжлэг үүтлэх, иргэдтэй уулзах гэдэг олон цаг зав асуулж байгаа. Энд нэг зүйл ажиллаж байгаа зүйл урлагийнхан бол их сайхан сэтгэл. Их тийм уяхын усууд байт юм байна. Ер нь аливаа юмний төрөнд туслахыг гуй дэмжи гэсэн тийм сэтгэл их байдгийн байна. Энэ их сайхан санагдлаа. Дээрээс нь өнөөдөр бидний салхийг хагалж хандив гэсэн Hera компани хамт олон шиг энэ үндэсний компаниуд бас олон олноор бидийг дэмжижээ гэж үзэж байна. Тэгэхэд би ахаа давтаад хэлэхэд бол бидэнд төрийн тууштай дэмжлэг хэрэгтэй байна. Иргэдийн идэвхтэй дэмжлэг бидний өөрсний одоо хүч чармаалт нийлжээж бид бүгдээрээ энэ дэлхийн ангаах ухааны том ололтыг иргэдэд хүртэх энэ боломжийг олгож чадах. Тэгэхээр бид бүгдээрээ байвал хүчтэй. Элэг нэгтэй монголчууд бүгдээрээ элэг нэгтэй. Би энэ га хайрлсан. Хүн гэдэг бол үнэт зүйл гэдэг. Тэрний төлөө хамтаа хичээж зүтгэж ажиллахыг өөрөөлж байна. Хогн үнэтэй машины хувь дөрвөн машины л мөнгө юм байна юм л да. Тэр бүм төгрөг гэдэг бол. За ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг хөөгөр өндөрлөж байна. Цаг дууссан. За цаг зав гарган ирж ярьслаг өгсөн танд их баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За үзэгчдээ цензуургүй яриа нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн даваа гарагийн 21 цагт ирэх уулзтлаа. Баярлалаа. Ascend, the new fragrance for men. Эрдэс Vita Plus. Дусал бүрт дурлан. VitaFit компани бүтээгдэхүүн.